За баяртай байна. Энэ бол манай Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг гарсан байгаа. Богд хааны 150 жилийн ог тэмдэглэн хөрвүүлэх тухай зарлиг гарсан. Энэ зарлагын дагуу олон үйл явдал болж байгаа. Хурлуу зохион байгуулж байгаа саяхан төрийн ордонд Сүхбаатар жанжны тэнхимд бол Богд хааны 150 жилийн зориулсан олон улсын эрдэм шинжилгээний хурал болсон. Тэгээ манай Жавзан дам төгөөс бас олон сайхан лекц зохион байгуулж байгаа. За тэгэхээр өнөөдөр миний та бүхэнд ярих сэдэв бол энэ Богд хаанд Монгол улсын эзэн хаан 8 дугаар огт Живзан дамбын шашин ба 9 дугаар огт Живзан дам бүтгэт гэдэг ийм сэдэв байгаамаа. Тэгэхээр 8 дугаар Богд Живзан дам бүтгэт маань бол Монголын хамгийн сүүлийн бол эзэн хаан. За дараагийн. Тэгэхээр бид нар одоо ингээд 150 жил гэж ярьж байна л да. Тэгэхээр энэ 150 жилийн хугацаанд Монгол улсад юу болсон юм бэ? Ямар үйл явдал болов гэж. Тэгэхээр 1911 онд Богд Живзан дам бүтгэхдээ одоо нийт Монгол угсаатны эзэн хаанаар ширээндэн зал өргөмжилж одоо Богд хаанд Монгол улсаа байгуулсан, олноо өргөцсөн Богд хаанд Монгол улс. За энэ үед бол Монгол улс маань хэмжээ цаазат одоо Богд эзэн хааны одоо засаглалтай байсан байна. Богд хаанд Монгол улс. За тэрний дараа 1924 онд 8 дугаар Богд Живзан дам бүтгэгт таалал барьсан, Нирван дөрөв үзүүлсэн. За тэр онд бол яг бүгд найрамд Монгол ард улсыг байгуулсан байдаг. За энэ үед бол бүгд найрамд Монгол ард улсыг байгуулад ер нь бол 24 оноос 90 он гэж болно. Үндсэн хуулиа баталсан гэж үзэх юм бол 92 он гэж болно. 24 оноос 90 оны хугацаанд бол Монгол улс бол социалист чиг баримжаагаар хөгжиж байсан. За тэгээ 90 онд бол ардсан хөдөлгөөн гэж бид нар ярьдаг, ардсан хувьсгал гэж ярьдаг. Бид нар бол нийгмээ өөрчилсөн. Тэгэхээр Богд хаанд Монгол улсын үед 8 дугаар Богд Живзан дам бүтгэт байсан. Бүгд найрамд Монгол ард улсын үед 8 дугаар Богд Живзан дам, 9 дугаар Богд Живзан дам бүтгэт гэдэг тэр нэр алдрыг бол бид тэр хүн байдаг үгүйг мэдэхгүй. 8 дугаар Богд Живзан дам бүтгэтийг бол нэлээд тухайн үеийн улс төрийн одоо үзэл сурталаар бол нэлээд сөрөг байдлаар дүрслэн үзүүлдэг байсан. Олон нийтийн одоо утга зохиол, дээрээс нь кино, тийм ээ. За энэ үед бол 9 дугаар Богд Живзан дам бүтгэт гэдэг хүн байна уугүй юу гэдэг талаар монголчууд мэдэхгүй одоо нэг ийм 70-аад жилийг өнгөрүүлсэн байна. Тэгээд 90 онд одоо бид нэр Монгол улс маань социалист энэ чиглэлээс системээс одоо татгалзан арчлал, хүмүүнлэг, ардчилсан нийгмийг байгуулах ийм заалтыг үндсэн хуульдаа 1992 оны үндсэн хуульдаа баталж өгсөн. За нэг талаас бол Монгол улс маань одоо хүртэл бол ерөнхийдөө судалгаанд бол пост социалист орн гэж хэлэгддэг. Энэ бол юу гэхээр социализмын дараах улс. Нөгөө талаар бол Монгол улс бол Азийн одоо ардчилсан улс. За ингээд 150 жилийн хугацаанд бид нар ингээд ерөнхийдөө харахад бол за Богд хаанд Монгол улс, бүгд найрамд Монгол ард улс, тэгээд Монгол улс гэсэн одоо ийм гурван үе шатыг туулан өнгөрүүлсэн байна. Тэгээ өнөөдрийн ярианда бол би ерөнхийдөө нэг гурван зүйлийн талаар ярих гэж утсан юм аа. Нэгдүгээрт би Живзан дамбын шашин гэдэг тэр нэр томьёо бол хэрэгэлсэн байгаа. Тэгээ ер нь Живзан дамбын шашин гэж ямар утга санаагаар юуг илэрхийлж хэлж байгаа юм бэ гэдэг нэг талаараа нэгд ярина. Хоёрт бол би юу гэхээр 9 дугаар Богд Живзан дам бүтгэт буюу 8 дугаар Богд Живзан дам бүтгэтийн дараагийн дөр 9 дугаар Богд Живзан дам бүтгэтийн тухай ярина. За гуравт нь бол ер нь одоо 2012 онд 9 дугаар Богд Живзан дам бүтгэт Нирван дөрөв үзүүлсэн. За түүнээс хойш бид нэр одоо 10 дугаар Богд Живзан дам бүтгэтээ одоо ингээд залнаа гэд ингээд бид нар манай Монголын буддистууд бол ингээд хүлээгээ сууж байна. Дан ганц Монголын буддист хэлгүй мөн одоо дэлхийн буддист энэ хүмүүс бас хараа сууж байна.
буддист гэлгүүгээр бас бусад улс орон ер нь Монгол улсын 10 дугаар богж эзэн дам бүтээгтээ хизээ залах нь гэсэн ийм байр суурьтай ингээ хараа сууж байна л да. Тэгэхээр ер нь 10 дугаар богж эзэн дам бүтээгт Монгол улстай ер нь ямар хамааралтай юм бэ? Дээрээс нь ер нь буддийн шашин Монгол улсад хамаатай мó хамаагүй мó? Энэ ер нь төрөөс энэ буддийн шашинд бас анхаарал хандуулах нь зөв юм уу буруу юм уу гэж саяхан бурхан багшийн 40 өдөр гээд болох үеэр бол нэлээд тийм маргаанууд явж байна л да олон нийтэнд байна тийм ээ. Тэр байтугай төрийн түвшээд хүртэл янз бүрийн одоо өөрийн байр сууриа илэрхийлж байна. Тэгэхээр би өөрөө судлаачийн үднээс бас энэ бурхны шашин Монгол улстай ямар хамааралтай юм бэ гэдэг талаар бас өөрийнхөө санд бодлыг бас та бүхэнтэй хуваалцах гэсэн. За тэгээ ер нь бол богж эзэн дам хотын талаар ярихад бид бүгдээрээ мэднэ. Энэ бол 400-аад жилийн одоо богж эзэн дам хотын институт бол явж ирсэн 1635 оноос хойш. Анх дугаар богж эзэн дам хотод бол та бүгд мэдж байгаа. Эзэн богж Чингис хааны алтан урагт мэндэлсэн өндөргийн зан үзэр. Түүнээс хойш одоо 8 богд одоо заларсан байгаа. Тэгээд 9 дугаар богд бол мөн одоо 2012 хүртэл одоо Нирван 4 үзэлт одоо Монгол улсад ингээд залран байсан. Тэгэхээр та бүхэн зургнаас харж байна өндөргийн тэгээд 8 дугаар богд живцэн дам бүтээгт 9 дугаар богд живцэн дам бүтээгт ярьж байна. Тэгэхээр бид нэр 8 дугаар богд живцэн дам бүтээгтийн 150 жилийн яваг ярьж байгаа энэ үед бас 9 дугаар богд живцэн дам бүтээгтээ одоо ярих. Тэрний дараагийн 10 дугаар богд живцэн дам бүтээгтээ ярих нь одоо зүйтэй болов гэсэн тийм бодол байсан учраас би одоо 9 дугаар богд живцэн дам бүтээгтээ хадлаар бас ярих гэж бодсон юм аа. За дараагийн энэ дээр бол таа бүхэн бол харж байна. Уртлынх нь За энэ дээр бол манай 8 богд тийм одоо дүр байна тийм ээ. Хамгийн голд нь бол өндөргийгээ тийм ингээд тойроод 8 7 богд тийм ээ. Тэгээд энэ хамгийн доор хэсэгт бол 8 дугаар богд живцэн дам бүтээгтээ одоо дүрслэн үзсэн байна. За тэр баруун талын зурган дээр бол юу харагдаж байна гэхээр өндөргийгээний урд төрлөөдийн одоо дүр байна тийм ээ. За тэрний дараа гэх юм. За тэгээд энэ 8 богдоос нэг онцлогтой одоо 8 дугаар богд живцэн дам бүтээгт бол онцлогтой нь бол бид бүгдээрээ мэдж байгаа. 8 богдын дундаас бол анх удаа одоо Монгол улсын эзэн хаан тийм ээ. Одоо эхний болоод сүүлийн гэж хэлж болох юм уу тийм ээ. Монгол улсын одоо энэ лам хүний хувьд тийм ээ. Шашны удирдагч хүний хувьд Монгол улсын эзэн хаан болсон. Тэгэхээр яагаад лам хүнийг нэгд хоёрт төвд гаралтай 8 дугаар богд живцэн дам бүтээгт бол Монгол хүн биш төвд гаралтай. Тэгээ яагаад энэ хүнийг Монгол туурхтны одоо Монгол үндэстний одоо эзэн хаанаар ингэж ширээнд залваа гэж Монголын эзэн хаан болвоо гэж. Тэгэхээр 8 дугаар богд живцэн дам бүтээгт маань бол Монгол улсын богдхонд Монгол улсын одоо эзэн хаан Монгол улсын эзэн хаан хатан дондог дулам нэг бол харж байна тийм ээ. За тэрний дараагийн за энэ дээр гол миний ярих сэдв бол байгаамаа. Тэгэхээр живцэн дам биш шашин гэж би нэг илтгэлийнхээ нэрэн дээр бол бичсэн байгаа. Живцэн дам биш. Яагаад живцэн дам биш шашин юм бэ гэж. Ер нь бол түрүүнд бид нар харсан 150 жилийн хугацаанд юу болваа гэхэд богдхонд Монгол улс гэж байлаа. Бүгднөрд Монгол ард улс гэж байлаа. Монгол улс гэж одоо байна. Түүний өмнө 150 жилийн хугацаанд бас богдхонд Монгол улсын өмнө Манччин улс гэж байлаа тийм ээ. Манччингийн үед бол мэдээж хэрэг Монгол улс бол Чингийн одоо иргэшээлд байсан Манччин улсын. Тэгээд богдхонд Монгол улсаа байгуулсан. Бүгднөрд Монгол ард улс, тэгээд Монгол улс. Энэ гурван улс маань юу юм бэ гэхээр гуруула тусгаар тогтносон улс байна. Гуруула богдхонд Монгол улсын үед Монгол улс өөрийн тусгаар тогтлоо зарласан. 24 онд мөн бүгднөрд Монгол ард улс тусгаар тогтносон улс. За өнөөдөр бол бас нэг талаараа бас биелэг дэмбэлттэй сайхан өдөр байна. Яагаад гэвэл өнөөдөр Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад элсэн орсон өдөр 10 сарын 27 тийм ээ.
Тэгэхээр энэ бол бас тусгаар тогтнол богд живцэн дам хотогт буддийн шашин энэ бүгд хоорондоо бас ямархуу уялдаа холбоотой байгаа юм бэ гэж бас талаар би бас баг зэрэг ярина. За энэ дээр бол энэ хүрээний цоржлам лувсан жэнзэн ламын богд ламын одоо живцэн ламын шашин дэлгэрэх одоо ерөөл гэж ийм зохиол байгаа юм л да. Энэ зохиолыг бол 1930 онд бичсэн байна. Тэгээд лувсан жэнзэн цорж болохоор энэ зохиолд одоо та бүхэн харж байгаа тэр нэг хоёр дахь шат дээр л харагдчих байна л да. Төвдөр бол юу гэж байна гэхээр живцэн дамбае дан дар гэж. Тэгээ момбра гэж хэлсэн юм л да. Живцэн дамбын шашин дэлгэрэх ерөөл гэж хэлж байгаа юм л да. Тэгэхээр энэ нэг нэр томьёо байна л да. Жишээл нэр томьёо гэдэг маань нэг талаас улс төрийн агуулгыг дандаа дагуулж явдаг. Улс төрийн хугтхан байдаг тэрний хойно. Жишээлх юм бол ламын шашин гэдэг нэр томьёо, ламаизм гэдэг нэр томьёо. Ламын шашин гэдэг нэр томьёог хэрэглэхдээ ихэнх тохиолдолд ямар байдлаар хэрэглэдэг вэ гэхээр энэ бол одоо энтх дэлгэрсэн буддийн шашнаас гажуутсан одоо иймэрхүү хэлбэрийн нэг шашин төвдөд дэлгэрсэн байна гэж. За энэ нэр томьёогоор ламаизм гэдгийг нэрлэдэг гэсэн. Гэтэл энэ бол яг хөөр бас цаана юу вэ гэхээр улс төрийн агуулгатай сүүлийн үед бол ламын шашин гэдэг энэ нэр томьёог бол хэрэглэхээ байтсан. Одоо бол ямар нэр томьёо хэрэглэж байгаа нэхээр баруун ихэнх тохиолдолд төвдийн буддизм гэдэг нэр томьёог хэрэглэж байна. Тэгэхээр төвдийн буддизм гэдэг нэр томьёо нь болохоор өөрөө бас цаана улс төрийн агуулгатай байдаг. Ийм энэ талаар би дэлгэрүүлж ярихгүй. Живцэн дамбын шашин гэж яагаад нэрлэв? Шарын шашин гэлгүйсэнгүй. Буддийн шашин гэж нэрлсэнгүй. Тийм ээ? Яагаад живцэн дамбын шашин гэж нэрлэж вэ гэхээр энэ тусгаар тогтносон Монгол улсын шашин чинь өөрөө эзэнтэй, өөрийн эзэнтэй, өөрийн шашинтай ийм шашин гэдэг тэр ухагтхан явж байна гэж би харж байгаа. Тийм учраас живцэн дамбын шашин гэж ингэж энэ нэр томьёо бол нэг зохиол дээр одоо ингэж гарч байгаа. Бусад зохиолууд дээр байна уу гэхээр хараахан би одоо харсангүй. Гэхдээ ямар ч тач үсэн энэ нэр томьёо бол нэлээд олонний дунд түгсэн, дээрээс нь утга агуулга нь олонний дунд хүлээн зөвшөөрөгдсөн учраас энэ нэр томьёо гарсан болов уу гэж бодож байна. Мөн дээрээс нь богдхонд Монгол улсыг байгуулсны дараа одоо заваа дандан лам алтан дэвтэр гэдэг зохиолыг бүтээсэн байдаг. Тэгээ энэ зохиол дээр юу гэж байдаг вэ гэхээр бурхны шашин бол төвдөөс дэлгэрсэн бишээ. Төвд хятад буддийн шашин дэлгэрхээс өмнө Монгол бурхны шашин дэлгэрч ирсэн юм а гэсэн одоо ийм утга агуулгатай зохиолыг төрсөн байдаг шүү дээ. Тэгэд энэ яагаад тэгж хэлж байгаа юм бэ гэхээр Монгол улс чинь өөрийнхөө одоо шашинтай улс, өөрийн оюун санааны удирдагчтай, шашны удирдагчтай гэсэн тэр утга агуулгын үүднээс алтан дэвтэр тавьчихсан. Манччингийн үед бичсэн зохиолууд байна. Жишээлх юм бол Дарамтала сүм пам биш болж ир гэдэг. Одоо энэ хүмүүсийн бичсэн зохиол дээр ихэнхдээ юу гэж бичиж байгаа вэхээр Урдын шашин Чингис хааны үед одоо эхэллээ болсон боловч төвдөөс дэлгэрсэн гэж ингэж. Гэтэл заваалан болохоор төвдөөс дэлгэрээгүй. Буддийн шашин бол сог дуугараар дамжаад тэгээ Монгол нутагт бол орж ирсэн байт юм аа гэж ингэж бичсэн бол бас нэг талаараа түүхэн судалгаа, нөгөө талаараа бас улс төрийн агуулга бол энд бол явж байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр бол живцэн дамбын шашин гэж ингэж явж. За тэрний дараагийн нэг хэсэг. За тэгээд энэ дээр би бас нэг төв зохиолыг үзүүлж байна л да. Энэ бол Паул Ламын зохиолсон Шижаар авсал гэдэг зохиол та. Шижаар авсал буюу одоо мэдэгдэхүүнийг машид гэрэлтүүлэгч гэж орчуулах юм уу? Мэдэгдэхүүнийг монголоор бас нэг орчуулгын нэр нь бий. Тэгээд Шижаар авсал гэдэг зохиолыг би яагаад ингэж дурдах гэж хэлж байгаа юм бэ гэхээр дараагийн слайдын за дахиад нэг байна. Тэгэхээр энэ дээр бол нэг юм энэ хоёр дахь хуудасны энэ хэсгээс жанчиг гэдэг тий. Жанчиг хоржи юлдэг гэдэг. Тэгээ энэ дээр бол ерөнхийдөө юу гэж хэлж байгаа нөхөр умар зүгийн одоо Монгол оронд урдын буйнаар мэндэлсэн богд Чингис хаан одоо мэндэлсэн гэж.
Тэгээд энэ богд Чингис хаан бол одоо загвар барьдын хагаан мэт одоо хүчээр хүрдэн эргүүлэх загвар барьдын хагаан мэт болоо гэж ингэж өгүүлсэн байна л. Тэгэхээр энэ дээр юу ямар утга санаа явж байна гэхээр ер нь альва нэг эзэнт гүрэн байхад эзэнт гүрний өөрсдийнх нь ягаад тухайн эзэнт гүрэн тэр олон улсыг захирж байх ёстой юм бэ гэдэг талаар өөрийн imperial ideology буюу одоо эзэнт гүрний идеологи гэж байдаг л та. Одоо Монгол улсын одоо Монголын эзэнт гүрний улс төрийн идеологи юу байсан бэ гэхээр би юу гэж харж байна гэхээр мөнх төмрийн хүчин дор гэж байсан. Мөнх төмрийн хүчин дор наран ургац зүгээс наран шингэх зүг бүгд одоо Монголын иргэшил байна гэж. Энийг яах вэ гэхээр эзэн одоо дээд мөнх тэнгэрээс ингээд бид нар зарлигдсан юм а гэж. Түүнтэй адилхан одоо буддийн шашнаар дамжуулаад бас эзэнт гүрний нэг бодлого орж ирсэн. Энэ нь болохоор юу вэ гэхээр богд Чингис хаан бол загвар барьдын хаан юм а гэж. Хүрдэн эргүүлэгч хаан юм а гэж. Тэгээ хүрдэн эргүүлэгч хаан гэдэг нь ямар учиртай юм бэ гэхээр энтгийн одоо домог зүйдээр юу байдаг вэ гэхээр ертөнцийн анхны хаан гэж байдаг. ертөнцийн анхны хаан гэдэг бол Махасамат гэж буюу олноо өргөгдсөн гэж хаан ба. ертөнцийн хамгийн анхны хаан. Тэгэхээр монголчууд бол юу гэж үздэг вэ гэхээр бид нар бол ертөнцийн хамгийн анхны хааны үр садаа гэж. Манай хаадууд бол. Тийм ч учраас 1911 онд Монгол улс оны цолыг юу гэж хэрлэж яах гэхээр олноо өргөгдсөн богд хонд Монгол улс гэж. Тэгэхээр юу гэсэн үг юм бэ гэхээр угаас Монгол хаадууд бол ертөнцийг одоо ингээд эзэгнэх нь одоо цаанаасаа угаасаа буддийн шашны утгаараа агуулгаараа ч гэсэн эрхтэй юм а гэж. Ийм эрх байна гэж. Хэрвээ ертөнцийг одоо ингэж эзэгэн чаддгүй маа гэхэд өөртөө тусгаар тогтнох ийм эрх бол бүрэн байна гэж. Тийм учраас олноо өргөгдсөн Монгол улсаа гэж. За ийм зүйлийг өгүүлж байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ миний ягаад энэ судрыг би одоо ингээд татаж байна гэхээр түүхэн одоо энэ үйл явдлыг хараад хахад буддийн шашин бол нэг талдаа Монгол төрөддөө одоо шадарлан Монгол төрийн одоо бас Монгол үндэстэн Монгол төрийн тэр бодлогод шадарлан явж ирсэн жишээ юм уу гэж тэр байдлаар би ярьж байна. Дээрээс нь бас шашин гэдэг бол хаадуудын тэр улс төрийн бодлогод бас тэр шашны сургаал номлолыг хэрэгэлдэг ийм тал байна. За эндээс одоо бид нар юу харж байна гэхээр энэ загвар барьдын хаан гэдэг ойлголтыг энэ Павлам анх оруулж ирсэн шиг харагдаж байгаамаа. За тэрний дараагийнх. За тийм ч учраас одоо юу гэхээр 8 дугаар богд Живзэн дом бүтгэдэг бол хаан ширээн залсан шүү дээ, тийм ээ. Хаан ширээн залсан. За тэгээд энэ дээр энэ зургийг би яагаад үзүүлж байгаа гэхээр энэ төрийн 7 эрдэнэ байгаа юм л да. Төрийн 7 эрдэнэ. Төрийн 7 эрдэнэ гэдэг бол нөгөө загвар барьдын хаанд байдаг гэдэг ийм эрдэнэ байгаа юм. Хатан эрдэнэ, тийм ээ. Хатан эрдэнэ, заан эрдэнэ, морин эрдэнэ, тийм ээ. Гэт 7 эрдэнэ байгаа. Тэгэхээр яг хатан эрдэнэ бол мэдээж хэрэг одоо юу гэхээр Дондог Тулам хатан байгаа. За ингээд бол богдхонд Монгол улсын үед бол Живзэн дамын шашин буюу бол манай буддийн шашин бол бас бусад улсаас хамааралгүй өөрийн биеэ даасан ийм одоо шашин юм а гэдэг агуулга бол явж ирсэн байна. За тэрний дараа бол дараагийн слайд. За энэ бүгдний ард Монгол ард улс гэж. Тэгэхээр энэ дээр бол нэг ийм ойлголт байдаг л да. Ямар ойлголт байдаг гэхээр социализмын он жилүүдэд бурхны шашин бол одоо ингээд бүр байхгүй болцсон. Байсан ч гэсэн нэг тийм үзүүлэн төдий байсан гэж. Ингэж ер нь судлаачд болон бас олон нийтийн дунд тийм ойлголт байдаг. За миний одоо харж байгаагаар бол юу гэхээр ийм бас байсангүй. Бүгдний хамт Монгол ард улсын үед социалист одоо Монголын буддизм гэдэг энэ ойлголтыг одоо энэ институцийг байгуулсан байна. Тэгээ энэ дээр бол бүгдний хамт Монгол ард улсын буддийн шашин гэж. Тэгээ энэ бол 1944 онд анх Гандан тэгшлийн эдэг мөрөглийн дугна гэдэг нэртэйгээр байгуулаад 1947
6 он байна. 47 онд Гандан нэгслийн дээр шашны одоо төв захиргааг байгуулсан байд. Тухайн үед бол Гандан нэгслийн эдтэй нийлээд нэг 7 сүм хийд бол бүгд Монголоор төст үйл ажиллагаа явуулжсэн. Ихэнх нь одоо юунаас орж ирсэн, урдаас буюу өөр Монголоос орж ирсэн ийм сүм хийдүүд байсан хилийн дагуу. Тийм учраас Гандан нэгслийн эдээр дамжуулаад нөгөө бусад сүм хийдэдээ удирдах, зохион байгуулах ийм үйл ажиллагаа, ийм одоо зорилгоор бол тэр шашны төв захиргаа Гандан нэгслийн эдээр байгуулсан байдаг. Тэгээд тухайн үед бол мэдээж хэрэг Богж Эзэн дам хотгтыг 1928 он 1929 онд бол хотог төвлөгөөд тодруулах, мөн Богж Эзэн дам хотгтыг тодруулахыг бол хориглосон шүү дээ, тийм ээ. Тийм учраас тухайн үед бол Богж Эзэн дам хотгт байсангүй. Гэхдээ Монголд бол буддийн шашинны институцийг бол байгуулсан байна. Энэ нь болохоор яг Хамлам бол одоо юу гэхээр буддийн шашны одоо Монголын бурхны шашны тэргүүн гэж одоо тэргүүнээр одоо явж ирсэн байна энэ үед бол. За энэ дээр бол бид нар харж лээ л да. Энэ Цэдэн бал дарагтай бол энэ Гандан нэгслийн эдийн Хамлам Гадангой уулзж байна, тийм ээ. Тэгээд 44 онд анх байгуулахад Эрдэнэ бил хам бол шашны төв захиргааны одоо тэргүүлэгч мөн Гандан нэгслийн эдийн Хамлам болж байсан. За тэрний дараагийн тэгээд энэ архивын мэдээнүүдээр харахад нэг ингэж байгаамаа. Бүгд найрамдах Монгол ард улсын буддийн шашинтны одоо хам гэж байна. Түүнээс биш одоо юу гэдэг бүгд найрамдах Монгол ард улсын ламын шашнич гэдэг юм уу, шарын шашнич гэдэг юм уу, тэр нэр томьёо явахгүйсэн ба тэр үед. Тэгээ юу гэхээр бүгд найрамдах Монгол ард улс чинь өөрийн бас нэг бурхны шашинтай, тэр нь өөрийн институцтэй. Тэгээ энэ институц нь одоо юу байсан бэ гэхээр мэдээж хэрэг шашны их сургуулийн 1970 онд байгуулсан. Мөн 1970 онд бол олон улсын буддийн байгууллага болох Азийн буддистийн интайны баг хурлыг байгуулсан. За өөр юм бас захиргаатай, хамттай, шашны тэргүүнтэй ийм институт байж. За тэрний дараагийнх нь. За тэгээд энэ дээр бол ингэж бичсэн юм л да. Бүгд найрамдах Монгол ард улсын буддийн шашинтны тэргүүн Бандит Хамлам Нонч мэрэгэн гавж 9 гомбчив гэж ингэж одоо эхлээд зүйл толгойд улс болон бүгд найрамдах Хятад ард улсын хооронд одоо бас их харилцаа бол их таагүй болсон, тийм ээ. За тэрний дараа бол одоо 1979 онд Дээрхингийн Далай Ламыг Монгол улсад өрн залсан байдаг. Тэгээд дахиад 1982 онд одоо залсан байдаг. За 1979 онд бол ямар үйл явдал болсон бэ гэхээр Азийн буддистийн интайны баг хурлын 5 дугаар ерөнхий чуулган болсон байдаг. Тэгээ энэ үед бол Дээрхингийн 14 дугаар ламыг Монгол улсад одоо өрн залсан байдаг. За тэрний дараа за энэ дээр бол ямар зураг харагдаж байна вэ гэхээр Азийн буддистийн интайны баг хурлын одоо хүндэт өргөмжлөл одоо цол тэмдгийг бол одоо тухайн үед гомжоо хамт бүгд найрамдах Монгол ард улсын буддийн шашны тэргүүн гомжоо хамт одоо ингэж гардуулж өгч байгаа зураг байна. За тухайн үед бол хэдийгээр Монгол улсын социалист улс байсан ч гэсэн буддийн шашнаар дамжуулаад ер нь социализмын хоёр лагер л байлаа шүү дээ, тийм ээ. Нэг нь болохоор социалист, нөгөөх нь капиталист. Тэгэхээр Монгол улсад буддийн шашнаар дамжуулаад капиталист одоо социалист бас капиталист улсуудтай бас харьцаж байсан байна. Сингапур, тийм ээ. Энэтхэг, Шри-Ланка. За гэдэг улсуудтай Япон байна, тийм ээ. Энэ улсуудтай буддийн шашнаар дамжуулаад харьцаж байсан байна. Тэгэхээр буддийн шашин социализмын он жилүүдэд бас нэг дипломат сууг байсан байхгүй. Монгол улсын дипломат сууг одоогийн хэллэгээр бол хэлэх юм бол нэг талдаа бас зөөлөн хүчний бодлогын ус нэг илрэл, соёлын дипломат бодлогын нэг илрэл ийм байсан баг. Ер нь бол 1956 онд анх Бурхан Буддагийн мэндэлсний 2500 жилийн ойд энтэгт болсон. Тэрэнд бол одоо манайхаас 2 төлөөлөгч явуулсан байдаг. Гомдоо гисгөө тэгэл усан ондон хоёрыг. Тэгээ энэ үеэс эхлээд ер нь бол социалист он жилүүдэд энэ бүгд найрамдах Монгол ард улс буддийн шашнаар дамжуулан одоо дипломат бодлого явуулж ирсэн. Одоо нэг юм жишээ байна. Тэгэхээр энэ дээр бас нэг тийм аргумент гарч иж магадгүй л дээ. Ямар аргумент вэ гэхээр энэ бол зүйл толгойд улсын бодлого байсан юм а. Яг үнэндээ одоо Монгол улс бол өөрөө бас нэг юм бодлого явуулаг байна.
Оросуудын бодлого байсан юм гэж. Гэтэл тухайн улс төрийн цаг нөхцөл байдалд монголчууд өөртөө ямар байдлаар бас өөрийн улсад ашигтай тустай байдлаар бид нар бодлого явуулах вэ гэдэг чинь бол бас тухайн улс орны одоо бодлого тийм ээ хэдийгээр зүйн толгойд улсын тэр нөлөөнд байсан ч гэсэн. Тэгэхээр тухайн үед одоо буддийн шашинд юу гэж хэлэх вөхөр арганд мэрэгэн гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Одоо тав хай гэж тийм арганд мэрэгэн гэж. Тэгэхээр тухайн нөхцөл байдалтай тохируулаад бас өөрийн бодлогыг явуулж ирсэн байна гэж би ингээ харж байна. За тэрний дараагийн. За энэ бол бүгд найрамд Монгол ард улс бол нөгөө хувьслын нийгмийн хувьслын онолын үднэс бол ингээ капитализмыг алгасаад тэгээ монголчууд ч нь бол ер нь их олон нийгэм алгасан гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Капитализмыг алгассан тийм ээ. Боолын нийгэм байхгүй боолын нийгмийг алгассан гэж тийм. Тэгэхээр ингээд морьтой болохоор ингээд алгасаад үсрээл давхиал идэм байх л та тийм ээ. Гэхдээ бол миний бас нэг зүгээр өөр хувь хүний бодлоор харахад бол Монголд марксизм байна уу эсвэл өөр нэг үзэл суртал байна уу тэр бол монголчуудын хамаатай биш юм болов. Монголчуудад хамгийн гол зүйл бол бидний тусгаар тогтмол. Монгол улс өөртөө тусгаар тогтсон улс байх нь хамгийн гол чухал зүйл. За бүгд хамт Монгол ард улс гэж ингээ улс байлаа тийм ээ. За тэрний дараа одоо юу болсон бэ гэхээр та бүхэн бас залуу хүмүүс сайн мэдэхгүй байгаа. Одоо миний үе бол надаас ахмад хүмүүс бол мэдж байгаа. 90 онд бол юу болсон бэ гэхээр нэг ардсан хөдөлгөөн ардсан бясалгал болсон. Тухайн үед бол бас ламнар оролцсон байдаг. Энэ 90 оны 3 сарын 8-нд за аль нам ялхаас энэ талбай нэр өөрчлөгдөд идэм шиг байна шүү дээ тийм ээ. Заримдаа Сүхбаатар болон заримдаа Чингис болон тэгэл одоо Сүхбаатар Чингисийн талбай гэж нэрлэх юм да тийм ээ. Тэгэхээр тухайн үед бол мэдээж хэрэг Сүхбаатарын талбай байсан. Тэгээ Сүхбаатарын талбайд бол 3 сарын 8-нд ардсан хөдөлгөөнийхэн өсөглөн зарласан байсан. За 3 сарын 8 гэдэг бол бид бүгдээрээ сайн мэдж байгаа шүү дээ. Энэ нөгөө эмэгтэйчүүдийн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр гэдэг шүү дээ тийм ээ. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр одоо ингээ хүүхдүүд нь ингээ өсөглөн зарлаад улс төрийн өссөн залуу Монгол улсад ердөөс харагдаж байгаагүй ийм үзэгдэлтэй. Тэгээ их тийм их хэцүү үе байсан тэр үед. Ордон бол нөгөө цэргүүд ингээд цэрэг ингээ хамгаалаад ингээ зогсцсон. Тэгээ ингээд жагсагчд өсөглөн зарлж байгаа хүмүүс тийм ээ. Тэгээ тэр үед бол гандан тэгшлийн эдээ нэг 10 залуу лам талбай дээр ирж ном уншсан байт юм аа. Тэгээ тэр ном нь болохоор ямар ном бэ гэхээр анх дугаар богд Живзэн дом бүтгэгчдийн зохиосон одоо Адиститийн дэдийг харьлагч гэж. За төвдөр бол Жанлов цогцол гэж ярьдаг тийм чог зол Адиститийн дэдийг харьлагч гэж. Энэ номыг уншсан байдیں۔ За тэгээ та бүхэн харж байгаа хүссэн зар за би бас очижсэн. За тэрний дараагийн слайд байна. За ингээд ламнар одоо үгээ хэлж байна. Ингээд манай гандан дислээдээ ламнар бол харагдаж байна. За тэрний дараагийн слайд энэ харах уу. За энэ бол нөгөө өсгөлэн зарлж байгаа хүмүүс одоо ингээд сүсэглээд бишрээд тийм ээ. Тэгээ энэ ер нь хувьсгал ихэд бас их сонирхолтой нэг зүйл харагдаж байгаа юм л да. 1911 оны хувьсгал 1921 он гэж тэгээ Сүхбаатар тэргүүтээ манай монголчууд хойшоо мордохдоо энэ юуны өмнө улаан жамсран бурхны өмнө цусан тангараг тавьсан гэж одоо тийм түүхэн мэдээ байдаг шиг санагдаж байна. Тэгээ 90 онд бас тангараг тавьсан байна Нарцсан холбооныхоо. Энэ амар санаа гэд сэтгүүлч юм л дээ. Амар санаагаа ном дээр би. Тэгээ энэ хүмүүс яаж тангараг тавьсан юм гэхээр Сандуун жид судар. Сандуун жид судар дээр одоо ингээд гараа тавьцгаа. За бид нар одоо улс их орныхоо төлөө ам бие хайрлах гүйцэтгэнэ гэж ингэж Сандуун жидээр тангараг тавьчихсан байна л да. Нэг талаас одоо яг нөгөө ардсан хүчний залуучууд бас нэг нөгөө Америкт нэг библи судар дээр ингээд гараа тавиад тангараг өргөдөг нь бас харагдсан баг. Мэдээж хэрэг тэр залуус библи судар дээр тавихгүй нь ойлгомжтой. Тэгээд тэр үед бол бас Баасан лам гээд гандан нэгслийн эдийн лам бол ардсан холбооны нэг гишүүн байла.
Тэгээ Самдын жил өдөр дээр одоо тангараг тавьж ирсэн юм а гэж Амарсан Науга ном дээр бие. За ингээд 1900 за урагшлуулч түрүүний тэгээ байж. За тэгээд ингээд бүгд найрамдах Монгол ард улс маань 3 сарын 8-нд үсгэлэн зарлаа. Лам нар очиж ном уншлаа. 3 сарын 9-нд Монгол Ардын Хувьд Султан намын улс төрийн төвчөд бүрэн бүрэлдэхүүнээр огцорсон л доо. Тэгээд лам нарын уншсан номыг хүчээсэн нөө. Цааны одоо улс төрийн нөхцөл бүрэлдэснэ те. Одоо хүн ямар ч өнцгөөс харж олно шүү дээ. Тэгээд ямар ч тач ясан 3 сарын 9-нд бол Монгол Ардын Хувьд Султан намын улс төрийн төвчөд бүрэн бүрэлдэхүүнээр огцорсон. Тэгээд энэ үеэс эхлээд одоо бид нар ер нь бол арчлал яллаа гэж тийм ээ. Ингэж ярддаг тийм ээ 3 сарын 9-наас хойш. За тэгээд нөгөө бүгд найрамд Монгол ард улс маань ингээд байхгүй болно гэдэг чи юу гэхээр социалист системээс бид нар татгалзаж штэ. Социалист системээс. Тэгээд социализмын үед нөгөө бүгд найрамд Монгол ард улсын бүдгийн шашин гэж байжээ тийм ээ. Гэтэл одоо дахин одоо нэг үг үйл дээ одоо сэргэм дахин сэргэх гэх юм уу тийм ээ. За юу гэж яриад байгаа юм л да. Англи дээр бол ихэнх эрдэмтэд revival гэж хэлээд байгаа юм. Revival гэдэг чинь одоо дахин одоо бүдгийн шин сэргсэн гэж. Тэг байхгүй байсан юм ингээд сэргэж байгаа юм шиг бас зарим талын өнцгөр харж бичиж байгаа. За миний харж байгаагаар бол бүдгийн шин бол угаасаа байсан. Энэ өөрөө бүгд найрамд Монгол ард улсын одоо бүдгийн шин гэж байсан байна тийм. За тэгээд дээрэс нь бүгд найрамд Монгол ард улсын одоо нэг үндэстэн улсын өөрийнх нь нэг ижилсэл гэж нэг ойлголт байна шүү дээ. Identity гэж одоо бид нар хэлээд байгаа. Ижилсэл гэдэг бол тэр бол социалист ижилсэл байсан. Soviet identity гэсэн тэр ойлголт байсан. За тэгвэл нөгөө социализм маань ингээ яваад өглөө. Нөгөө социалист хамтын нөхөрлөлийн орнууд маань социализмаас бүгд татгалцчихлаа. Одоо бид нар яах вэ гэж. Одоо бид нар яах вэ гэхээр одоо өөрийн одоо Монгол үндэстний бас дахин нэг ижилслийг бий болох одоо ийм зам руу гарсан л да. Тэрний нэг нь бол мэдээж хэрэг нөгөө соёл уламжлал те. Тэрний нэг хэсэг нь бол миний харж байгаагаар бол бүдгийн шашин байсан. За тэгээд энэ үеэс эхлээд бол бид нар ямар нэр томьёо хэрэглэж хэлж байна гэхээр нөгөө Монголын бурхны шашин гэж хэлээд байна шүү дээ. За би энэ талаар дараагийн нэг слайд дээр бас нэг жоохон ярина. Тэгээ богдхонд Монгол улсын үед бол Живзэн Дамбын шашин гэдэг нэр томьёо байж гэж тийм ээ. Бүгд найрамд Монгол ард улсын үед бол бүгд найрамд Монгол ард улсын бүдгийн шашин гэж нэг нэр томьёо байсан. Одоо тэгвэл 90 оноос хойш бид нар Монголын бурхны шашин гэдэг нэр томьёог хэрэглээд байна. Гэтэл эн чинь Монголын бурхны шашин гэж байгаа мó? Эн чинь төвдөөс дэлгэрсэн одоо зарим гишүүнүүд бол ярьж илээ. Юу гэж нэхээр энэ бол 17 дугаар зуунд Алтан хааны үед дэлгэрсэн одоо шарын шашин шүү дээ гэж. Ер нь бол үндэсний шашин, манай үндэсний шашин бол одоо бүдгийн шашин бол биш ээ гэсэн одоо тийм зүйлийг л ярьж байна л та. Ер нь бол альва шашныг дэлгэрүүлэхэд бол улс төрийн бодлого ийм үднэс дэлгэрүүлдэг шүү дээ тийм ээ. Тэр бол ойлгомжтой. Зүгээр одоо юу гэдэг Төв аймгийн Баян Чандан сум гэдэг юм уу те. Төв аймгийн Баян Чандан сумын нэг малчин одоо энэ энтэгт нэг тийм сүрхий мондөг эрдэмтэй Шакьямуны Будда гэж байна. Тэгээд энэ хүний шашныг одоо дэлгэрүүлвэл яасан бэ гэж тийм санаачлаг бол гардгүй болов гэж би бодож байна. Тухайн үеийн хаадууд энэ шашныг дэлгэрүүлдэг. За тэгээд энэ 90 оноос л Монголын бурхны шашин гэж нэр томьёо гарсан. Тэгээд энэ дээр бол юу гэхээр одоо 90 оноос хойш нөгөө 9-р богд Живзэн Дам хотгтын маань нэр одоо 90 оноос хойш олон нийтийн дунд одоо сонсогдож эхэлсэн л дээ. Тэгэхээр одоо 9-р богд Живзэн Дам хотгт гэж ямар хүн байсан бэ гэдэг талаар би одоо дараагийн нөгөө 2 дахь хэсэг рүү орж ирээ л дээ. За энэ дээр бол 9-р богд Живзэн Дам хотгтын багын зураг байна л да. Тэр баруун талд байгаа тийм ээ. Ер нь баг 8 дугаар огтоос жон төстэй ч юм шиг те. Ер нь бол 9-р богд ярихад нэг тийм төв түнхээс илүү нэг тийм монголчин маягийн тийм царай төрхтөн хүн бол харагддаг штэ. Харахад. За тэгээд 8 дугаар богд Живзэн Дам хотгт бол 1932 онд мэндэлсэн байгаа юм. За 32 онд мэндэлсэн. Тэгээд тухайн үед нь бол 13 дугаар Далай лам тэгээд 10 дугаар Банчин богд хоёр бол хоёулаа жан цалцсан байсан. Нирван дөрөв үзүүлсэн байсан. Тэгээд энэ 32 онд Ласад мэндэлсэн байгаа юм. Ласад. Тэгээд Ласад мэдлэгт нь бол
Энэ гандан тэва тэр үеийн гандан тэва Жамбач өдөг гэж лам бол ямар нэр хайрлсан юм бэхээр Соном Даржа гэдэг нэр хайрлсан байна. За төв дуудлагаар бол Соном Дарги гэж хэлэх тийм ээ. Соном Даржа буюу буйныг аривжуулан дэлгэрүүлэгч орчуулж болох юм тийм ээ. Ийм Соном Даржа гэдэг алдар нэр өгсөн байгаа юм. За мөн одоо тухайн үеийн лам Пагонбо Эренбүчи Дичин Нямбо Жамба Данзан гэдэг Пэрнлэ Жамц гэдэг энэ лам бол одоо ямар нэр нэмж харилсан бэ гэхээр Динзэн гэж одоо нэр. Динзэн буюу одоо данзан шашныг бариач гэж. Тэгэхээр буйны шашныг бариач буйныг аривжуулан дэлгэрүүлж одоо шашныг бариач гэдэг одоо ийм нэртэй болсон байна л да 32 онд одоо мэндэлсэн тэр хүүд. Сонон Данзан Даржа гэж одоо Монгол дуудлагаар бол тий Сонон Данзан Даржа гэж. За тэрний дараа гэх юм. За тэгээд тухайн үед бол нөгөө Банчинбог Далалам Нэрван дүрийг үзүүлсэн байсан учраас төвдийн шашин төрийн эрхийг одоо ямар лам барьж ирсэн бэ гэхээр энэ Радин Рэмбүчи гэж 5 дугаар Радин Рэмбүчи одоо шашин төрийн эрхийг барьж ирсэн байна л да. Тэгээ энэ лам бол тэр 32 онд мэндэлсэн Сонон Дэнзэн Даржа хүүд бол юу гэхээр энэ бол халахын ар алахын Монголын 8 дугаар бог Живзэн дам бутгтын одоо дараагийн дүр мөн байна гэж ингэж баталгаад одоо юу гэх тодруулсан бай. Энэхүү бол за урдны тэр хоёр гандан тэва тэгээ Пагонбо Эренбүч энэ ердөөсөө нэг тийм ер бүсийн нэг тийм хотод хуйлгааны ер бүсийн хүүхд төрсэн байна гэдэг бол тэгсэн ба. Яг 9 дугаар бог Живзэн дам хотогт буюу 8 дугаар бог Живзэн дам хотын дараагийн дүр байна гэж хэн анх тодруулж хэлсэн бэ гэхээр энэ Радин Рэмбүч. Тэгэхээр Радин Рэмбүчи бол тухайн үеийн улс төрийн нөхцөл байдлаас хамаарат юу гэсэн бэ гэхээр за энэ хүүг бол одоо юу вэ гэхээр яг Живзэн дам хотын хойд дүр гэхээсээ илүүтэй Жамэн Чорж ламын хойд дүр гэж одоо явж одоохондоо ингэ байж гэж. Тэгээд ер нь утга нь бол ерөнхийдөө 8 дугаар бог Живзэн дам хотын дараагийн дүр гэсэн үг л дээ. Ягаад вэ гэхээр Жамэн Чорж бол өндөр игээний уртлын дөрүүдийн нэг дүр байхгүй тийм ээ. Жамэн Чорж тэгээд Живзэн дарнат тийм ээ. За ингээд энэ Радин Рэмбүчи болохоор за явуулч. За тэрний дараа их нь явуулч. За Радин Рэмбүчи болохоор ер нь хоёр том ламыг тодруулсан байд. Нэг нь 1932 онд төрсэн Ласад төрсэн хүү Сонон Данзан Даржаг 9 дугаар бог Живзэн дам хотоор тодруулсан байдیں۔ 1939 онд 7 настайд нь. За нөгөөдг нь болохоор Амдоо нутагт төрсэн нэгэн хөвгүүнийг одоо 14 дугаар Далаламаар тодруулсан байд. Тэгэхээр Радин Рэмбүчи бол хоёр том одоо тэргүүнийг тодруулсан байна шүү дээ. Нэг нь болохоор 14 дугаар Далалам, нөгөө лам нь болохоор 9 дугаар бог Живзэн дам хотод. Нэг хүн Ласад төрсэн Үзангийн хүү, нөгөө хүн нь болохоор Амдоо төрсэн Амдоо нутгийн хүү. Ингээ хоёр том ламыг одоо энэ Радин Рэмбүчи тодруулсан байд. За Радин Рэмбүчийн зураг бол энэ дээр харагдаж байна те. Радин Рэмбүчи Дэрхингийн Далалам бол 1935 онд Амдоо төрсэн. Тэгээ 39 онд тодруулсан. Энэ 32 онд Ласад мэндэлсэн тийм ээ. Тэгээ бус 39 онд. За энэ бол төвдөө нутаг харагдаж байна л. Энэ Ласад бол одоо манай 9 дугаар бог Живзэн дам хотод мэндэлсэн байгаа. За энэ одоогийн Хятадын мужид орсон байгаа Чинхай муж те. Чинхай Гансу Чинхай Амдоо мэндэлсэн байна. За тэрний дараагийн за 39 онд хоёр хүү хоёулаа ингээд ламаар тодорчээ. Гэтэл яг 40 онд хоёулаа бас хоёр өөр зам мөрөөр одоо явсан байл да тухайн үеийн улс төрийн нөхцөл байдлаас хамаарат тийм ээ. 1940 оны 2 сарын 22 гэж байна. Луу жилийн хаврын тэргүүн сарын 14-нд Амдоогоос тодорсон хүү бол 14 дугаар Далаламын ширээн залгдсан. За нөгөө Ласад төрсэн хүү бол яах вэ гэхээр Барайван Гомон татсан гэж 40 онд бас Барайван татсанд одоо шавлын суухаар лам болжээ.
Тийм ээ. Тэгэхээр 32 онд төрсэн гэдэг чинь 8 настай гэсэн үг шүү дээ. Манайхан нөгөө 8 настайдаа социализмын сургуульд ордог гэсэн юм шүү дээ. Тэр шиг л одоо Гомон Дацанд ингээд сургуульд суусан. За энэ хажуу талын лам хэм бэ гэхээр энэ Совин лам л да. Энэ бол 8 дугаар богд живсэн лам бүтэд. Совин лам. За энэ зургийг би тэр богдын одоо хүү байгаа Сичээ гэдэг залуу байдаг дарамжлаад байгаа. Сичээгоос авсан зураг л та. Энэ Совинтойгоо. За тэрний дараагийн Замын царжийн хайдвар гэдгээр явж байгаа олоо л тийм. Ер нь тэр үед бол Гомон Дацанд ороход ер нь бол хутыг төвлөгөөд ингээд Дацанд ороход чинь өөрийн нөгөө лаврантай байх хэвээр. Тэгээ одоо яадын ширээнд нь залах ёстой тийм ийм зан үйлүүдийг хийх ёстой л доо. Гэтэл тухайн үед нөгөө монголчин 28 онд 29 онд богд живсэн дом бүтдийг залахыг хориглосон. Тухайн үед бол Японод бас одоо 9 дугаар богд живсэн дом бүтдийг тодруулах тийм үйл ажиллагаа явуулж исэн байдаг л та. Тэгэхээр энэ юу харуулж байна гэхээр энэ живсэн дом хутагт гэдэг энэ шашны тэргүүн гэдэг чинь нэг талаас шашны тэргүүн нөгөө талаас улс төрийн одоо маш том одоо юу гэдэг нөлөө бүхий хүн учраас энэ хүнийг тодруулна гэдэг бол одоо бас их нөгөө талаараа улс төрийн одоо утга агуулгатай ийм зүйлэлт. За тэгээд 32 онд ингээд мэндэлжээ 1940 он Гомон Дацан суужээ. Тэгээ Гомон Дацан сууж байгаад Гомон Дацангаас гараад за өмнө дамжаанд сурж явах үедээ одоо гараад тэгээд одоо ерөнхийдөө энэ бясалгаач бүтээлчний амьдралаар явсан байд. Тэгж жагаад 1959 онд нөгөө төвдөд чинь бослого болсон шүү дээ. 3 сарын 10-нд тийм ээ. Бослого болсон. Тэр үеэр нэг 80 мянган төвд байна уу? Далаалам тэргүүтээ 80 мянган төвдөд энтерхүү 4 гарсан. Тэгээд тэр үед бол одоо ингээд энтерхүү 4 гарсан. Тэгээд энтэгт байхдаа ямар хөө амьдралаар амьдарч байсан гэхээр ерөнхийдөө тийм игэл дүрээр тийм игэл дүрээр одоо тэр Мадья Прадеш гэж энтгийн мужи байгаа юм. Тэр мужид одоо ингээд амьдарч ирсэн. За тэгээд 1990 онд Монголд арчлал гарлаа тийм ээ. За тэгээд энэ үеэр бол одоо энэ 1991 оны 9 сарын 20 гэж явах шин тийм ээ. 9 сарын 20 гэж энэ дээр тэгж харагдаж байгаа шин. 91 оны 9 сарын 20. За энэ өдөр бол яасан бэ гэхээр Дэрхингийн далайлан бол одоо харин жинкнэрээ 9 дугаар богд живсэн дом мотгтыг батламжилсан байд. Бүр одоо албан ёсоор тийм ээ. За энэ тэгээд Жамбал номд Чөжи Жансан бол одоо юу гэхээр 9 дугаар богд живсэн дом мотгтын дараагийн дүр Мон гэж. За энэ дээр бол живсэн домби жисрэд гэж юм л да. Жамбал номд Чөжи Жансан дишин онзин чэрэ гэж юу гэж чэрэм гэж монзин гэж юм л да тий. Живсэн дом ботгтын одоо жисрэд гэдэг чинь одоо дараагийн дүр нь тийм ээ. Жамбал номд Чөжи Жансан игүнчлэн одоо монзин гэдэг чинь одоо ингээд тодрууллаа гэж. Тодруулах буюу одоо нэг жинкнэр одоо батламжилж байна гэж албан ёсоор. Тэгээ 91 онд шүү дээ. Түүнээс өмнө бол мэдээж хэрэг энэ бол Монгол улс чинь 90 он хүртэл социалист байсан тийм ээ. Нөгөө хууль маань бас л хүчинтэй хэвээр байсан учраас энэ бол тийм боломжгүй байсан байна улс төрөйд. За ингээд хөрвөмжлөлөө. За тэгээ 91 онд бас нэг тийм сонин үйл явдал болсон байдаг. За өргөшн 91 оны 9 сард нөгөө Гандан дэгшлийн дээр Монголын бурхан шишний анх дугаар чуулган чуулсан байд. Тэгээ энэ чуулганаас яах вэ гэхээр Гандан дэгшлийн эдийн одоо хамлам Дангагваг Монголын бүгд найрамд Монгол ард улсын бүдгийн шний тэргүүнээр одоо ингээд өрөмжилсөн. Тэргүүнээр одоо тэр дүрм гаргасан л да Монголын бурхан шишний төвийн дүрм гэж. Тэгээ энэ дүрмдөө бол бүгд найрамд Монгол ард улсын бүдгийн шний тэргүүн бол одоо Гандан дэгшлийн эдийн тэргүүн их хамлам дамдын сүрэн гэж одоо ингэж дамдын сүрэн гэж хэлээг үл дээ. Одоо Гандан дэгшлийн эдийн одоо хам бол Монголын бурхны шишний одоо тэргүүн юм а гэж ингэж дүрмдээ заасан байдаг. Яг тэр сард энэ юу гарсан баам л да. 9 сарын 21-нд нөгөө батламж тийм ээ. Тэгээ 9 сарын 26-нд Дэрхингийн далайлан Монгол улсад альчсан байдаг. Тэгээ тухайн үедээ мэдээж хэрэг Гандан дэгшлийн эдийн ген лам хуургууд эдэрт бол ерөнхийдөө энэ мэдээг бол сонссон байсан баг л та. Тэгээд ингээд 9 дугаар богд одоо ингээд тодор
тодорсон байгаа шүү те. Энийг баталгаажуулсан шүү гэж одоо тэр үед бол Дэрхингийн Далайлан бол одоо манай ганд нэгслийн тухайн хамлаан тэр хүмүүст одоо альцсан бах гэж бодож байна л да. За тэрний дараа. За тэгээд 91 онд ингээд тодорсон 92 оны 3 сарын 16-нд. За Дарамтлаа хотод ширээнд залгасан гэж. 32 он 39 он тодорсон үчи өдөөс ширээнд залгахгүй явж исэн байна шүү дээ. Тэгээд одоо ингээд 7 жил тэгээд 92 онд богдын ширээн залгаж Дарамтлагийн тэгчин жойлон гэж хийдэг байгаа. Тэгчин жойлон гэсэн энэ залт төсөлд нөгөө тухайн үеийн төвдийн шашин сайдын яамны сайд болцсон. Энэ бол одоо ингээд нормал ажил мөч явсан. Энэ нөгөө шашин сайдын яамны сайд байна. Одоогийн сайдны зүйч. Одоо юу гэсэн хамаалал бишрэнд залж. Тухайн үед нөгөө манай таун хүүг Дамслага явах сурчлаа шүү дээ. Жавсан там төрийн Ацингэлан байна тийм ээ. Ацингэлан байна. Тэгээ манай Гангбатар байна. Эрдэнэ самбуу байна. Таун зав Үхт. Одоо энэ дээр сууж энэ хин л харагдаж байгаа Эрдэнэ самбуу харагдаж байгаа. Тэгээд тухайн үед бас энэ Варнасын их сургуульд төв судлалын их сургууль бас 2 оюутныг явуулсан байт. Одоо нөгөө бясалгалын багш Ширэндэн багш тийм ээ. Нөгөөд нь манай Жүгдэр гээд манай Жүгдэргаан хүү Бямцогт гээд. За энэ манай Бямцогт сууж илээ л да. Тэгээд тухайн үед гүндээ өгшөөсөн байгаа. Гүн самбаа багш ганд нэгшлээ тийм. Ганд нэгшээдээ лам тийм ээ. Гүн самбаа багш. Тэгээд ингээд уулзчихсан юм нэг зураг байгаамаа энэ бол. За тэрний дараа бол 93 онд бас гүн самбаа багш тэр хин Сэрэтэрга ганд нэгшлийн лам Сэрэтэргатай хамт очиж одоо энэ нөгөө юу өргөж дээл Монгол ламын дээл хувцас өргөж ингэж одоо бас нэг бараалгасан баа. За ийм нэг зураг байна. За тэгээд 91 онд ингээд тодорчлоо. Тэгээд 91 оноос хойш бол одоо ингээд Монгол улсад өрийн залыг гэсэн одоо ийм залгууд бол явж исэн. Гэсэн боловч одоо ингээд Монгол улсад бол ердөөс айлж чадахгүй байсан. За дараагийн зураг нь. Тэгээд энэ 91 оны 7 сарын 13-нд анх Монгол улсад жуулчны визээр Монгол улсад одоо ингээд альчсан байдаг л та. Тэгээ энэ бол яг наадмын үе шүү дээ тийм ээ. Наадмын үе. Тэгээ одоо бүр их гайхчихсан гэж энэ ч нөгөө 9 дугаар богд живцэн дом мутч ингээд ороод ирлээ. Ингээ Монгол улсад ингээд мэдэгдэхгүй жуулчны визээр морилцсан. Тэгээд тэр өдрөөс нь хойш яг 2 хоногийн дараа бүгд найрамд хятад улсын ерөнхийлөгч Занжимын хүрээд альчилж идэг. Тийм бас асуудал үүссэн л дээ тэр тухайн үед бол тийм ээ. Тэгээ яах вэ гэхээр одоо за та Улаанбаатар хотоос одоо нэг гадуур ер нь бол та ер нь Монгол улсаас ингээ морилчгаа тэгээд буцаад орж иж болно шүү дээ гэсэн зүйл яас ингээд одоо энэ Бацаахангаа ном биш дээ 9 дугаар богд живцэн ном гэдэгтэй одоо 100 шар ном биш дээ тэрний ярилцлагын таа хүн уншихгүй би бол одоо тэр талаар дэлгэрүүр ярих шаардлагагүй байх. Тэр ярилцлагууд дээр маш олон хүний өгсөн ярилцлага байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үеийн та нар уншиж үзээрэй. Тэгээ асуудал үүссэн энд. Тэгээд Жанзамын одоо албан ёсны ажил дуусны дараа бол Улаанбаатар хотод Чингис хаан жашид буудалд ингээ байрлаад. Тэгээд Чингис хаан жашид буудлаас ус ингээ гараад бас өөр нэг газар байрсан гэж. Тэгсэн тэр учир нь болохоор юу вэ гэхээр тухайн үед хажууд нь байсан лам бол над ийм зүйл ярьсан л та нөгөө Чингис хаан жашид буудал чинь жашид буудал биш нөгөө мөргөлийн газар болцсон гэдэг. Тэгээ хүмүүс бүр ингээд өглөөнөөс ахуулаад ингээд зогсчдаг. Тэгээ нөгөө жашид буудал биш энэ чи одоо сүм хийчихийг баригтай ингээд эргэл мөргөл тавьдаг юм газар болсон. Тэгээд Чингис хаан жашид буудлаас ингээд өөр газар шилжин сууж исэн юм а гэсэн тийм яриа байдаг л та. За тэгээд энэ үед бол нэг үйл явдал болсон. Яах вэ гэхээр нөгөө энд байсан Монголын зарим сүм хийдийн одоо лам хуургууд бол Эрдэнэзүү үедэд 9 дугаар богд живцэн домбыг залаад тэгээд Монголын бурхан шитний одоо тэргүүн болгосон байдаг. Монголын бурхан шитний тэргүүнээр өрөмжилсөн байдаг.
энэ дээр бол одоо нөгөө нар яжид хийдийн тэргүүн Мэндойр ах харагдаж байна л тийм ээ. Одоо тэр юу өргөмжлийн уншиж байна тийм ээ. За тэгээ энэ тамга өргөсөн бай. Энэ тамган дээр юу гэж хэлсэн байдаг вүлээ. За энэ хингуй юм дээр дард сэдэрн би. Энэ дээр харагдаж штэ Монголын бурхны шний тэргүүн гэж юм тийм. Богж живзэн дам гигэний тамга гэж. Энэ дээр байна штэ Монголын бурхны шний тэргүүн богж живзэн дам гигэний тамга гэдэг. Энэ тамга өргөсөн баг. Энэ өөрийнх нь гарын үсгтэй живзэн дам баг. Тэгэд энэ бас Бацаахангаа ном дээр биелдэ. Тэгээд нөгөө визний хугацаа итэрсэн Монгол улс иргэн болгоно гэж одоо бас яриа хөрөө байсан, тэр бүтгээ байсан визний хугацаа итерээд ер нь бол Орос руу галт тэргээр явсан байд хойшоо. Тэгээд галт тэрийг хил гарахаас өмнө одоо бас Бацаахангаа ном дээр биелдэ. Нөгөө энэ тамгыг авах гэж одоо гайлынх нь нэгдсэн гэж. Тэгээ тамгыг нь олж авч чадаагүй гэж. Нийслэлээр бог живзэн дам утгтын 98 оны тамга ярьж штт би тийм ээ. Гэхдээ тэр чи одоо тэргүүнгээ томилж байгаа юм чинь тэр чи одоо манайхан чи нэг бас нэг тийм дарга ойлонгоо тамга аваад зүгтждэг дарга нар байдаг штт тийм. Тэгэхээр тамга гэдэг юм чи хэрэгтэй штт. Нөгөө Чингис хааны тамга хаа байна гэдэг шиг тийм. Гэдэг шиг одоо тамгагүй одоо албан байгуулалт болчихвол хэцүү үстэй тийм. Гэтэл ингэ чи одоо Монголын бурхны шний тэргүүн гэд өргөмжилжөөд тэгээд тамга өргөчж штт. Тэгэхээр чинь ч бас улс төрийн асуудал үүсчил байна л да. Тэм учраас тэр тамгыг одоо авах гэж бас үйл явдал болсон гэж. Тэгээд тэр тамга нь болохоор ердөөсөө нэг галт тэрэгний ингээ хоёр хүн сууж явах чинь дунд нэг юм юу байдаг штэ. Ширээд шиг юм те. Тэн дээр зүгээр ингээ цаасан хайрцаг дотор байсан гэж байна. Тэг бүх юм шалгасан гэж. Тэг ерөөсөө олоогүй. Тэгсэн зөвхөн тэнд байсан. Энэ хүмүүс одоо сохор гэлөө нүд муутай ус байна гэсэн гэлөө бог тэгж хэлсэн гэдэг. Тэгээд тамгатаага тэгээд тэргүүний тамга одоо Орос ус руу гараа явчлаа гэсэн үг шүү дээ. Тэ. Тэгээд Орос усаас гарч яваад дарамжлаа энтэгт очиж байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэд энэ тамгаар бол харин яасан бэ гэхээр одоо нөгөө манай тодорсон гигэнүүдийг энэ тамгаар баталгамжуулсан байдаг л та. Жишээлбэл энэ юуны батламж байна гэхээр жалхан цутгтын. Жалхан цутг гүмпэн гува данзан жожи ончиг гэж байгаа хөөх тэ. 9-р дүрийн жалхан цуцагт шашныг бариач одоо номын ирэх баялагт гэж тэ. Данзан жожи ончиг гэдэг. Одоо энэ тамыг дараад баталгамжуулсан байна л. Тэгэхээр юу гэхээр энэ тэргүүн болцсон хүн чинь тэгээд мэдээж хэрэг нэг хотыг төвлөгөөд дотруулсан байна тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас сонирхолтой л доо. За дараагийнх нь. За тэгээд 1999 онд ингээд нөгөө жүлчний визээр орж ирээд визийн хугацаа итрээд ер нь бол одоо за бараг л одоо хүчээр гаргасан гэх юм уу тийм ээ. Тэгээ 99 оноос хойш ингээд Монгол улс 98 оноос хойш Монгол улс одоо ердөөсөө орж ирч чадахгүй байлаа л да. Тэгтээ яг хойд нөгөө Оросын Бурят эдэрт бол одоо дүнхрийн яваа дээр тавьсан байдаг шүү дээ. Бурятд баха тугаад илүү Бурят шиг санаж. Тугаад илүү Бурят илүү тийм ээ. За тэгээд энэ тухайн үеийн Монгол улсын одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо ер нь бол бодлого бол юу байсан бэ гэхээр энэ бог живзэн дам бүтгийг ерөнхийдөө одоо Монгол улсад одоо өөрөхгүй байх юм бодлого байсан л да. Тухайн үед бол Багвандуан нэг ном байдаг. Тэр номон дээр бол ер нь бол хотыг төвлөгөөдийг тодруулахгүй. Бог живзэн дам бүт гэдэг хүнийг одоо Монгол улсад ер нь бол оруулахгүй байх тиймэрхүү зүйл нэг тийм цэнхэр жижиг ном байд юм а. Тэрэн дээр бол бичсэн байд юм а. Хотыг төвлөгөөдийг бол тодруулахгүй байна гэж. За тэгээд энэ 2009 онд охин сонгуул болсон. 2000 хэд онд сонгуул боллоо. Ерөнхийлөгчийн сонгуул. Ерөнхийлөгчийн сонгуул болсон. Элбэгдэрж ерөнхийлөгч сонгогдсон. Элбэгдэрж ерөнхийлөгчийн хамгийн анхны айлчсан орн бол бүгд найрамдах Энтэг улс байсан. Тэгээ Энтэг улсд очиод дарамсалаараа манай тухайн үеийн гадаад хэргийн яамны сайд Сүбат бол залгсан гэж Бацаахангаа ном дээр байсан шиг санаж байна. За ямар ч байсан дарамтлаад холбогдоо та одоо дээлий түрээ дээр ичээ. Та одоо Монголд айлчлах хэрэгтэй байна. Тэгээ их гайхсан гэж. Тэгээ энэ юу болж юм. Тэгээд 2009 онд Монголд дахин заларсан 2 дахь удаага. Тэгээ Монгол улсын иргэн болсон. Тэгээ Монгол улсын иргэн болсон. За тухайн үеийн зураг харагдаж шиг байна тийм ээ. За тэрний дараагийнх нь. Тэгээд 2011 он баха.
Тэ Монголын бурхан шишний тэргүүнээр дахин өрөмжлөгдсөн шүү дээ. Энэ бол одоо жинхэнэ одоо юу гэх юм төрөөс жившөөрсөн албан ёсны гэх юм уу те. Нөгөө 98 оныхыг одоо юу гэж хэлэх юм? Эрдэнэзуу залсан Улаанбаатар хотоос гадна буюу Монгол улсын нийслэлээс гадна шүү дээ. А энд бол одоо жинхэнэ Монгол улсын нийслэлд Гандан тэгшлийн эдээр ингээд залаад 9-р богд живзэн домот бол Монголын бурхан шишний одоо тэргүүн гэж ингээд залсан шүү дээ тийм ээ. Одоо ер нь бол яг өнөөдөр Живзэн дом хотог төв дээр бас яриа ээж юм чинь Живзэн дом хотог төв бол байгуулагдах бас нэг зорилго гэх юм уу тэр бол ер нь богдыга залъя гэсэн тийм зорилго байсан болов гэж би бас уншижсэн санагдчихсан. Бацаахан гоо ном дээр байсан шиг санагдаж байна. Тэгээд тэр элбэг дорж ерөнхийлөгч юу яхад өрсөн тэрний дараа Живзэн дом төвийн аль гишүүн гэжэлээ очиж бас хамламтай хамт Жожон хамламтай очиж нөгөө нэг урилга болон одоо юу өгчээсэн гэж онгоцны билет. Тэгээд тэр нөгөө Катягийн ярилцлаган дээр биэлтэй тухайн үед одоо ингээд өгчээсэн гэж. За тэрний дараагийнх нь за ингээд богд Живзэн дом хотгот маань одоо ингээд тэргүүнээр томлогдлаа. За тэр энэ зургнууд гарч байна. За энэ дээр бол ерөнхийдөө би яагаад энэ хоёр зургийг ингээд харуулж байгаа юм гэхээр нэг нь шар малгайтай, нэг нь улаан малгайтай байгаа шүү дээ. Тэгэхээр шар гэдэг нь болохоор мэдээж хэрэг богд Живзэн дом хотгот чинь Жамян Чоржийн дараагийн дөрөв учраас Гэлгвагийн одоо лам. Улаан байна гэдэг чинь нэг Живзэн дарнат буюу Жононгийн тэргүүн тий Жонон. Тэгэхээр юм хоёр малгайтай байж гин гэсэн үг. За тэрний дараагийнх нь харуулъя. За тэгээд Монголын бурхны шишний тэргүүнээр өргөмжсөний дараагийн жил буюу цагаан сараар тий цагаан сарын шинийн 8-нд тийм ээ 9-р богд Живзэн дом хотод бол нирван дөрийг үзүүлсэн шүү дээ тийм ээ. За тэгээд яа түрүүний хоёр малгайг харуулж яах гэхээр энэ төвдийн дөрвөстэй засгийн газар гэж хэлдэг. Нөгөө талаараа юу гэдэг вэ? Төвдийн төв одоо Tibetan Central Administration гэж юм л да. Төвдийн одоо төв захиргаа гэх юм уу те энэ дарамтлаад байдаг. Эндээс бол 9-р богд Живзэн дом хотод таал барьсантай холбогдуулан одоо их юмнэл илэрхийлсэн байдаг. Энэ дээр юу гэж байна гэхээр Жономбын дандаг гэж хэлж байгаа байхгүй одоо ихөр цогт ялгуулсан Жонон урсгалын те Жонон урсгалын шашны эзэн гэж байгаа байхгүй те шашны эзэн. Тэгэхээр 9-р богд Живзэн дом хотод чинь бас Жонон урсгалын шашны эзэн гэж ингэж явж дарамтлаад одоо төвдүүдийн харах одоо бас нэг өнцөг бол бас тийм байна. За тэрний дараагийнх нь за энэ дээр бас бичсэн байгаа энэ дээр тэ бас тэгж ütсэн байна л да. Цогт одоо ялгуулсан Жонон шашны ихшээсэн эзэн гэж итгэлд халах Живзэн дом баг гэж бичсэн байна. За тэрний дарааг за энэ дээр бол англиар бол харагдаж штэ тэ. Одоо 9-р Живзэн дом Жамбал намдаа чөжиж янцсан. Төвдийн бүдний шишний Жонон урсгалын тэргүүн. Тэгээ Монголын оюун санааны удирдагч гэж аах та spiritual head гэжтэй. Одоо юм халах Живзэн дом баа гэж. Тэгээ энэ бол тухайн Живзэн дом хотогт нирван дөрвийг үзүүлсэн энэ чинь хэд өдөрлөө 3 сарын 3-нд за өнгөрснөөс нь хойш бай. Тухайн чинь шиний 8 хэдэн байлаа. Тэгээ өнгөрснөөс нь ямар ч байсан зүглэг ганд одоо нөгөө төвдийн дөрвөстэй засгийн газар бол нэг өдөр эмгэнлийн өдөр зарласан. Тэгээ ажил хийгээгүй. Нэг өдөр одоо эмгэнлийн өдрөө зарлаа. Тэгээд ерөөл ном хурсан байхгүй те зүглэг ганд. Тэгээ энэ дээр болохоор дэрхийн ганд далаалан байна. Энэ бол одоогийн төвдийн юу штэ. Ерөнхий сайд. Тэгээ одоо бол ерөнхий сайд гэж хэлэхгүй юу гэж хэлж байгаа юм гэхээр ерөнхийлөгч гэж хэлээд байна. Президент гэдэг. Президент. Тэгээ лувсан сингэ гэдэг. Лувсан сингэ гэдэг. Энэ л та. Тэгэхээр эндээс зүгээр юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр энэ 9-р богд Живзэн дом хотогт гэдэг хүн маань зөвхөн Монголын ч нэг ярих зүйл биш. Ерөөсөө энэ буддийн шашинтай нөгөө очир төлгөний буюу энэ очир төлгөний ёсонд их нөлөө өгье. Том лам учраас ийм их нөлөө
харагдаж байна л да эндээс. За тэрийн дараагийн. За энэ дээр бас тэгсэн л байгаа нэг жишээ нь. За тэрний дараа. За энэ Эрдөөс 9 дугаар богд Живзэн дам ботгтыг бол бид нар ихэнхдээ Монголын бурхны шитний тэргүүн гэдгээр мэдэх боловч нөгөө талаараа нөгөө жонон урсгалын тэргүүн гэдгийг бид нар бас хараахан нэгтэй гэж тодруулж ярьдгүй л дээ. Тэгэхээр үнэндээ бас нөгөө 9 дугаар богд Живзэн дам ботгт маань энэ жонон урсгалын тэргүүн бөгөөд жонон урсгалыг сэргээсэн ийм хүн баам л да. Тэгээ энэ бол тэр Шимла гэдэг газар бий. Энтэгт тэр Шимлад жонон дагдан пүнцэг чөөлөн гэдэг ийм хийд билдэ. Урдны нэр нь болохоор Санжаа чөөлөн гэдэг нэртэй байсан. Тэрийг одоо жонон дагдан пүнцэг чөөлөн гэдэг ийм нэр өгсөн. Тэгээ энэ жононгийн ламнаралтай. Манай энэ төр бол Монгол хүүхдүүд шүү дээ. Мамад ч бас жононгийн урсгал байна. Энэ Монгол шав хүүхдүүд тэр Шимлаас сурсан хүүхдүүд байгаа. Тэгээ энд бол богд Живзэн дам ботгт байна. За энд байна, тийм ээ. За энэгээр Монгол хүүхдүүд чинь жоохон цайвар царайтай л харагдаж байгаа шүү дээ. Бас тийм. Одоо энэ нэдэр чинь ингээд цайвар царайтай энэ монголчууд л та. За төвдүүдийг борцрайтэж гэж хэлж байгаа юм биш юм дэгтэй яг зүгээр. Арьс өнгөний юм яриаггүй. Ер нь бол зүгээр цайвар царайтай. Яг төвдүүд бол монголчуудыг юу гэж хэлдэг юм гэхээр юм хавтгай толгойтой гэж хэлдэг. Одоо монголчууд юм хавтгай толгойтой. Гол элэв гэж юм хавтгай толгойтой. Тэгээ нэрээс нь яг зүгээр төвдүүд бол үнэхээр монголчуудын тухайн үед бол нэр хүнд их өндөр байсан учраас ер нь монгол лам нарыг бол төвдүүд бол очиход бол дандаа л субу гişэл гэж ярьдаг л да. Төв монгол гівш гэж. Одоогоор бол одоо үед бид нар нэг жишээлбэл би нэг гадаад сургуульд ажиллаа гэхэд монгол академич гэдэг юм уу, монгол профессор гэдэг юм уу те. Тэгэхээр тийм нэр хүндтэй байдаг. Ягаад гэвэл одоо ч гэсэн төвдийн энэ датсан сургуулиуд бол монгол лам нарын бүтээсэн тэр номоор өөрийнхөө гол текстбук нь одоо тэгж явж байгаа шүү дээ. Гол нөгөө уншдаг, судалдаг номнууд, гол текст номууд. Манай их сургуульд бол нөгөө reference book гэж байгаа шүү дээ. Гол унших чухал номнууд нь гэж. Тэрэн шиг Ашаагийн Дандрал Харанбигийн номыг төвдүүд чи өөрийнхөө дүрмийг Ашаа Дандрал Харанбигийн одоо тайлбар зохиолоор үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр төвдөн өөрийнхөө хэлнийхээ дүрмийг монгол хүний зохиосон номоор үзнэ гэдэг чинь бас л одоо хэр хэмжээнд тэр төв зүйлийг сурсан байна гэдэг нь харагдаж байгаа байхгүй тийм. Тэгээ ер нь бол монголчууд бол яг хөө энэ үнэхээр нэг тийм өөрсдийгөө магтж байгаа юм биш. Монгол хүн бол нөгөө нүүдэлчин дээрээс нь энэ байгаль орчинтойгоо их ойрхон байдаг. Юмыг харахтаа их өргөн дэлгэр цар хүрээтэй хардаг. Энэ чадвар нь одоо байдаг шиг байна монгол хүнд. Ер нь их тийм монгол хүн бол их тийм сэрэг ухаантай байдаг штэ. Дээрээс нь хэл сурахтаа маш их сайн. Ямар ч монгол хүн дорхноо очиод одоо хэлний сурчдаг тийм чадвартай. За тэрний дараагийнх нь. За энэ бол яг хөө тэр 9 дугаар богд Живзэн дам ботгт 52-оос 59 онд энэ хийдэд нөгөө нэг гомон дацангаасаа гарч явсан гэсэн шүү дээ тий. Гомон дацангаасаа яваад тэгээд нөгөө бүтээлч одоо Нямланба гэж яддаг тий. Одоо бүтээлч хийсэн. Бүтээл хийсэн. Тэгээд 52-оос 56 онд энэ Живзэн дам дагдан дамжуулан гэдэг хийдэд байсан байна. Тэгээд бас энэ хийдэд байсан. За энэ бол нөгөө анх 40 оноос 52 онд гомон дацсан сурсан шүү дээ. Төвдийн гомон дацсан сур. Тэгээд тэрний дараа 52 оноос 56 хүртэл дагдан дамжуулан гэдэг. Тэгээд тэрний дараа чөөлөн жанзаа Живзэн гунгаад олчихын байгуулсан чөөлөн жанзаа гэдэг хийдэд бас сууж ирсэн. Тэгээд төвдрөө жишээ интервьюд өрж орсон байдаг л та. За тэрний дараагийнх нь. За энэ дээр бол одоо 9 дугаар богд Живзэн дам хотыг таалбарсан нэг дараа одоо Дэрхингийн далаалам нөгөө түргэн нүржин солидог гэж ярьдаг шүү дээ. Түргэн залрах одоо тэр солидыг бичсэн байдаг. За тэрний дараагийнх нь. За нүржин солид дээр бол одоо энэ ингэж бичсэн байдаг л да. Одоо энэ бол за орчуулгын бол одоо их Монголын шашин амтныг ер нь бол төвдүүд бол Монголыг юу гэж нэрлэдэг вэ гэхээр дандаа Чимбүү хор гэж нэрлэдэг л дээ. Их Монгол гэж нэрлэдэг. Энэ нөгөө эзэнт гүрний явтай холбоотой. Яг гэвэл монголчууд чинь эзэнт гүрэн байгуулсан. Тэгээд ер нь бол хор гэдэг үгийг манай төвд өгч тайлбарлахдаа хаашаа л харна ингээд монголчууд хар хор гэдэг
Тийм учраас хор гэж нэрлсэн юм а гэж ингэж манай багш тайлбарж байсан. Нөгөө талаар монголчуудыг төвдөд бол сугбуу гэж нэрлэдэг. Сугбуу гэдэг нь суг гэдэг нь дал гэсэн үг. Далаар мэргэлдэг учраас ингээ монголчуудыг сугбуу гэж нэрлсэн юм а гэдэг. Тэгээ тийм тайлбар өгдөг л да. Ер нь бол чимбүү хор гэж хэлдэг. Тэгээ төвдийн сар бол бас монгол сар. Хуучин бол хордоо гэж явдаг. Монголын сар 1 2. Одоо бол тэрийг өөрчлөлөө төвдийн сар болгоцсон байгаа л да. За тэрний дараа гэх юм бол за энэ бол яг нөгөө нэг түрүү хэлсэн шүү дээ. Энэ зөвхөн Монголын бурхны шний тэргүүнээс гадна нөгөө жонон урслын тэргүүн гэдгийг энэ нүржин солилтоор гарсан байдаг л та. Жишээлбэл энэ дээр байгаа юм. Дүүжи хорлын Минжид ван гэж байгаа юм л да. Дүүжи хорл энэ жононгийн урс бол энэ цагийн хүрдэн буюу энэ дүүнхэр бурхан Кала чакра номонд одоо их тийм гайхалтай гайхамшигтай номтой гэж үздэг юм. Тэгээд тэр бас жонон урслын зүйлийг энэ дээр дурдж байна. За тэрний дараа гэх юм. За ингээд 2012 онд тийм ээ 2011 онд Монголын бурхан шатны тэргүүнээр өргөмжлөгдөд 2012 онд Нирван дөрөв гэж байсан. Түүнээс хойш бол одоо ингээд 4 жилийн дараа буюу 2016 онд Дэрхингийн далаалал Монгол улсад айлчилсан. Тэгээ айлчлах үед яг өглөө Япон руу одоо нэг онгоцон одоо Япон руу мортохоос өмнө хэвлэлийн баг гурал гэдэг хэвлэлийн баг гурал дээр бол одоо ингээд 10 дугаар бог живцэн дан бутагт Монгол улсад мэндэлсэн байгаа. Тийм баг балч насны хүүхд байгаа учраас одоохондоо хит одоо юу гэх юм тодорхой зүйлүүдэд мэдээлэхгүй гэсэн тийм утгатай зүйлийг бол айлтсан. Тэгээ юу гэсэн үг гэхээр 10 дугаар бог живцэн дан бутагт бол Монгол улсад Монгол хүн болоод мэндэлсэн байгаа. Гэхдээ ямар одоо гэр бүлдтэй ямар хүүхэд одоо ингэ мэндэлсэн юм бэ гэдэг нь хараахан болоо бид нар мэдэхгүй байна л да. Тэгээ удахгүй бас тодорхой байх. Ер нь бол манай Монголын бурхны шинтүүд энэ 10 дугаар богдоо их хүлээж байгаа гэж би бол харж байгаа. 10 дугаар богдоо урданд. Тэгтээ бол яг нэг үг бий л дээ. Арслангийн сүү алтан савн тогтдог гэж нэг үг байдаг шүү дээ тийм. Нэг тийм үг байдаг шиг санаж байна. Арслангийн сүү алтан савн тогтдог юм а гэж. Тэгэхээр энэ өөр савн тогтдгүй юм байна л да. Тэгэхээр бид нар энэ 10 дугаар бог живзэн дам хутагтаа зөвхөн тодроод гарахаас илүүтэйгээр бид нар энэ 10 дугаар бог живзэн дам хутагтынхаа нөгөө тосож явах алтан саваа сайн бэлт хэрэгтэй юм л да. Тэр алтан савыг бүтээх хүмүүх байна. Тэр алтан савнд одоо юу гэдэг гол янзан гэж одоо багш байна тийм ээ. Ямар хүний одоо багшлуулах вэ тэр хүндээ ямар мэдлэг өгөх вэ яаж одоо тэр хүнтэйгээ энэ харьцах юм те гээд одоо олон асуудал байна л да бид нарт бас. За ингээ 2016. За тэгээд ерөнхийдөө би бол 2 сэдвээ ингээд тогтоогод ярьчлаа шүү дээ. Одоо бол нэг 15 минутын дотор нэг хурдхан шиг 3 дахь сэдвүүг орох гэж байна. Нэг дэх сэдв бол ерөөсө живзэн дамын шашин буюу санаа болохоор Монгол улс тусгаар тогтносон байх үед дандаа яах вэ гэхээр манай шашин бол бусад шашин болон бусад шашны удирдагчаас хамааралгүй ийм тусгаар тогтносон одоо ийм шашин гэдэг тийм үзэл санаа явж байсан. Тэр бол живзэн дамын шашин гэдэг нэг томьёо гарч ирж байжээ гэж нэгдүгээр маань ярьчлаа. Хоёр дахь маань ер нь 9 дугаар бог живзэн дам бутагт ер нь ямар хүн байсан бэ гэдэг талаар би бас ярьлаа. Одоо 3-т би түрүү ярьлаа шүү дээ. Алтан сав гэж ярьлаа шүү дээ. Үнэхээр Монгол улсад энэ арслангийн сүү гэх юм уу энэ арслан мэт шашны удирдагч 10 дугаар бог живзэн дам бутагт идэг хүн хэрэгтэй юм уу? Эсвэл хэрэггүй юм уу? Ер нь бол буддийн шашин гэдэг одоо тав хүн цуглдсан байна. Миний ойлголтоор тав хүн бас буддийн шашин итгэл өмчтэй хүмүүс байх ихэнх нь. Энэ дээр жоохон цухас, жоохон ярья гэж бодож байна. За энэ 3 дахь сэдв. За дараагийн за нэг өнгөрөөч. За одоо эндээс би нэг товчхон яриад. За энэ бол юу юм бэ гэхээр ер нь бол сүүлийн үед нэг ийм шашныг харах ийм өнцөг бол бас өөр болж байна дэлхий дээр. Энэ ямар өнцөг юм бэ гэхээр ер нь бол 9 сарын 11-ээс хойш тэр халдлагаас хойш ер нь шашныг анхаарах болсон л доо. Ягаад гэвэл нөгөө гаднаас орж ирдэг халдлах чинь дотроос өөрийнх нь онгоцын жолоодод тэгээ сүрүүлчихэж штэ тий. Тэр террорист халдлага болсон шүү дээ 9 сарын 11-нд тийм ээ. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг яригдж байгаа нөгөө шашин буюу ислам гэдээ яриад байна.
Тэгээ одоо нөгөө нэг исламын шашин гэж юу юм бэ? Ер нь яагаад юу болж байна гэд ингээ шашин чи ер нь юу болж байна? Яаж юм гэд. За саяны нэг хилцүүлгэн дээр харагдчих шиг байна тэр их хурлын хилцүүлгэн дээр ер нь бол төр бол шашинд оролцох. Ер нь бид нар ингээд энэ шашин машины юм яриа сууж явах чинь зөв юм уу, буруу юм уу гэсэн нэг тийм зүйл нэг гişүү ярьж явах шиг байлээ. Одоо би зөв ойлгосон бол харин ч одоо нөгөө нэг чухмаас чухам одоо энэ төрчин шашинда анхаарал тавих нь зүйтэй гэж би бол харддаг л та. Одоо төр гэдэг маань зүгээр үлгэрлэх юм бол нэг айлын эцэг гэж бодох юм бол бидний удирдагч гэж бодох юм бол энэ шашин одоо Монгол улсын иргэд гэдэг чинь одоо хүүхдүүд нь гэж нэг үзэх юм бол энэ хүүхдүүд нь янз бүрийн одоо болохгүй тус болох, хор болох янз бүрийн мэдэж угаал гадагшаа дотшоо гүйлдээл янз бүрийн хүмүүс гэрээр н ороод хүүхдүүдийн наашин жаашин татаж чангаагаал янз бүр болоод байвал эн чинь бас нэг анхаарах ёстой үстэй. Яг ингээд явж ингээд юу л олдож чинь тэрийг л идэ явж хордноо үхнөө тэ эсвэл одоо идэгнөө над ямар хамаатай гэсэн байдлаар бол хандаж болохгүй шүү дээ. Энд чинь бас нэг бодлого гэсэн юм байх хэрэгтэй. Бүгд хамт Монгол ард улсад хүртэл одоо энэ буддийн шинээр дамжуулаад бодлого явуулж ирсэн байж шүү дээ. Социалист Монгол улсад ч. Тэгвэл одоо бид нар яах хэрэгтэй. Тэгэхээр сүүлийн үед юу болж байгаа нөхөр энэ орчин үеижих тусам нийгэм хөгжих тусам шашны нөлөө багаснаа гэдэг ийм ойлголт байсан л да. Secularism гэж одоо secularism гэж төр шашин тусдаа энэ бол одоо ингээд шашны нөлөө улам багасна гэж. Гэтэл одоо сүүлийн үед бол post secular гэдэг ойлголт гарч ирж байна л да. Энэ бол шашны нөлөөг нийгэм болон улс төр дээрээс нь олон улсын харилцаанд энийг харж үздэг болсон байна. За тэгээд энэ дээр би ягаад энэ зураг тавьчихсан юм бэ гэхээр энэ хүмүүсийн шашин шүтлэгийн хэлбэр харагдаж байна л да. За тэгээ энэ дээр бол дараагийн слайдыг тавьтаа. Ийм байна. Дэлхий чинь одоо нэг 7 тэрбум 700 эдийн сая хүнтэй гэж яриад байгаа шиг байна те. Нэг бараг 8 тэрбум ч юм уу те. Энэс ч одоо хоёрхан үндэстэн л одоо дэлхийн 7 тэрбумын 36%-ийг нийцлээд байна шүү дээ. Нэг нь эдгээр нөгөөдг нь те хятад те. Нэг нь тэрбум 400-д нөгөө нь тэрбум 200-д ч байна те. Тэгэхээр чинь бас хоёр том үндэстэн байна л да энд ч одоо дэлхийн хүн нийт хүн 36%-ийг эзлэн гэдэг чинь. Тэгээ ер нь шашин шүтдэг хүмүүсийн харахад 84% шашин шүтж байгаа байхгүй дэлхийн 7 тэрбум хүний тий 7 тэрбум 700 сая хүний 16% шашин шүтгэхгүй байна гэж. Тэгэхээр шашны нөлөө бас байгаа байхгүй дэлхийн саяхан гэхэд Америкийн төрийн департаментийн одоо төрийн нарийн бичгийн дарга гэж State Secretary гэж ярьдаг шүү дээ Помпе гэдэг. Тэр хүн нэг илтгэл тавьж илээ. Being Christian leader гэдэг. Одоо христийн шашинтай одоо удирдагчийн хувьд гэдэг. Тийм илтгэл тавьж ирсэн. За эндээс харахад бол шашны нөлөө бол одоо ер нь их байгаамаа. Тэгээ ер нь сүүл Христ болон мусlimын шашныг шүтдэг хүмүүс их байна. Энэ яагаад вэ гэхээр нөгөө Африкт тэ Азад Африкт ер нь их дэлгэрч байгаа. Яагаад гэвэл нөгөө колоничлалын үед тэ исламын шашин бол мэдээж хэрэг хойд Африкаар ингээд дэлгэрсэн. Тэгээ колоничлалын Европын колоничлал үед христийн шашин дэлгэрсэн тийм учраас энэ хүн амын өсөлтөөр бол энэ Христ исламын шашны өсөлт бол их баг. За тэрний дараагийнх нь. За энэ дээр нөгөө би танарт нэг ярих гэдсэн зүйл ярих гэдэг юм л да. Одоо нөгөө зарим хүмүүс ингэж ярьж байна л да. Энэ Монголын бурхны шашин гэдэг байгаа чинь ламын шашин, шарын шашин. Энэ бол төвдийн шашин, манай үндэсний шашин биш ээ гэдэг зүйл яриад байна л да. Жишээлбэл бид бүгдээрээ бууз мэднэ те. Цагаансараа бүгдээрээ буужийг нь иддэг. Айлд ороод за 2-3-ны хийгээрээ жоох хийгээрээ сая түрүүн өстө айгүй их бууз идсэн гэсэн мөртлөө бууз идэл яваад байдаг үстэй те. Цагаансараар чинь. Тэн чи монголчууд нөө бууз айд дуртай. Дээрээс нь үндэсний цагаансар гэдэг чинь их хүндэтгэлийн их баяр. Миний бодлоор Монголд нэг 3 баяр чухал баяр баг шүү. Нэг нь болохоор үндэстний баяр наадам те. Гэр бүлийн баяр нь болохоор цагаансар. За тэгээ байгууллагын баяр нь болохоор шинжил юм шүү. Тэгээ шинжилгээ хийхгүй ингээд байгууллагын чинь их гомддог шүү дээ. Шинжилгээ хийхгүй мүү гэл. Тэгэхээр энэ нэг 3 том баяр баг шиг байна. Тэгэхээр нэг том баяр уу тэр цагаан сараараа бид нар буузааж ингэж. Гэтэл цагаан сар гэдэг зүйл чинь болохоор мэдээж хэрэг энэ хятадаас гаралтай нэр нь хүртэл одоо тэгж байгаа шүү дээ.
Баози те бууз Баози. Гэтэл энэ бол одоо манай Монгол бууз байна, энэ бол хятад бууз байна те. Энэ бууз бол манай Мөсийн урд байдаг бууз. Төлөвний давааны 3500 төгрөг манай нэг оюутнууд бас сууж явах шиг байна. Бидний ер нь иддэг хоол л доо. Дандаа ч идэхгүй л дээ бас аяа яваас орж иднэ. Тэ. Гэтэл энэ бууз гэдэг юм чинь хятадаас гаралтай мөртлөө одоо хятад очиход ийм бууз бид нар идэхгүй. Эн чинь дотроо хоньны сүлтэй, шүлттэй, хоньны махаар идэг. Гэтэл эн чинь болохоор гахаа махаар идэг. Гурил нь их, шүл байхгүй. Тэ? Тэгтээ яг бууз гэдэг зүйл нь. Тэгэхээр энэ энтиг дэлгэрсэн бүдний шашин гэдэг зүйл чинь бусад улсууд дэлгэрсэн байна шүү дээ. Одоо юу гэдэг манайхан сүүлийн үед яриад байна. Зэн буддизм гэж яриад байна тий. Японд дэлгэрсэн байна. Зэн буддизм гэж байна. Төвдийн буддизм гэж ярьж байна тий. Хятадын буддизм гэж ярьж байна. Одоо сүүлд бас барууны буддизм гэж ярьдаг болсон мөн шүү дээ. Барууны буддизм гэж. Америкийн буддизм гэж. Бас яг одоо ихэр чинь тухайн соёл нь өөр учраас тухайн нөө буддийн шашин чинь болох өөрөө соёлд уусч өгдөг шашин. Тийм учраас яг үгээр тухайн улсдаа уусаад нөхцөлтөнд уусаад тэр улсын өөрийнх нь идеологи, шашин, үзэл суртал, ахуй амьдрал нь болцдог. Одоо Монголын зүр цэцүүг ингээд аваад үзэх юм бол ер нь бол ихэнх нь буддийн шашинтай холбоотой зүр цэцүүгнүүд яваад байгаа шүү дээ. Цаад нөгөө нэг утга санаанууд нь тийм ээ. Одоо юу гэдэг чинь сайн санааны үзүр шарт тос гэдэг ч юм уу те. Одоо үйлээд байгаа нь үнэн дуглаад байгаа нь илүү тийм ээ. Гэл одоо үгнүүд байна шүү дээ. Тэгэхээр энэ ердөөсөө Монголын заваа ламын одоо үржиж байгаагаар нөгөө анхны дэлгэрэлт нь хүннүүгөөс эхлээд дэлгэрсэн бол дээрээс нь монгол хэлэнд маш олон шашны хэллэгүүд ороод ирсэн байна шүү дээ. Энтхэг одоо бидний мэдэхгүй монгол үг гэж боддог. Жишээлх юм бол ямар үг вэ? Авиас гэж үг байна шүү дээ. Авиас. Энд чинь одоо санскрит үг. Абиас. Одоогийн хинди хэлэнд бол абиас гэх юм бол юу гэхээр гэрийн даалгавар гэсэн үг. Тэгээ гэрийн даалгаврыг хийгээд нэг ямиг давтан хийгээд хахаар тэр нь авиас болчдөг тийм ээ. Тив гэж үг байна. Дивик гэж үг байна те. Одоо чандман гэж үг байна. Чинтамани гэж байна тийм ээ. Одоо өөр юу байна? Ид шид те. Гэл одоо маш олон үгнүүд байна шүү дээ. Гавал, махвд, бодгал гэл те. Махабут, пудгал гэл маш олон үгнүүд байна шүү дээ. Тэгэхээр эдгээр чи юу хэлж байгаа нэхэр Монгол нөгөө буддийн шашин чинь нэг эрт дээр үес дэлгэрсэн байна. Саяхан гэд тэр хүүс толгоос олцсон бархмын үсгээр бичсэн бичээсэн дэр чинь байгаа шүү дээ. Боди савдун гэдэргээ бичсэн байгаа. Тэгэхээр энэ нөгөө нэг 17 дугаар зуунд дэлгэрсэн гэдэг бол дараа хожим үед дахин дэлгэрсэн одоо тэр явдлыг ярихаас биш. Дахиад ярих юм бол тэрнээс өмнө бас дэлгэрж ирсэн байна. Энэ нүүдэлчд буддийн шашныг бас авч ирсэн байна гэж хэлэх гээд байна. Тийм учраас энэ Баози бууз хоёр бол өөрөө тэгэхээр Монголын бурхны шашин, төвдийн буддийн шашин хоёр бол бас ангаа өөрөө ягаад гэвэл энэ төвд хүн монгол хүн нэг юмыг хүлээж авах тэр ойлгоц соёл нь өөр штэ. Тийм учраас тэгээ дээрэс нь юу гэхээр нөгөө улс төрийн систем нь өөр байсан. Бид нар социализмыг туулсан тийм ээ. Дээрээс нь бид нар эзэнт гүрэнтэй байсан. Гэтэл төвдийн түүхийг үзэх юм бол бас нэг өөр түүх харагдаад байна. Тэгэхээр энэ улс төр түүх, шашин, одоо улс төр түүх, нийгэм соёлоос хамаарат нөгөө шашин чинь ондоо болж байна. Тийм учраас би бол одоо Монголын бурхны шашин гэж одоо хэлхэн зүйтэй гэж үздэг. За тэрний дараагийнх зүйл нь болохоор ер нь зүгээр буддийн шашин чи одоо ингээд Монголд хэрэгтэй мүү хэрэггүй мүү гэсэн одоо тийм маргаанууд явдаг л та. Тэгэхэд Монголын одоо энэ газар зүйн байдлыг харахад нэг иймэрхүү байдал харагдаж байна. Та нар харах юм бол одоо энэ баруун талаас бол дан юунууд байна шүү дээ. Исламын шашны төрлөг явж шүү дээ Монгол улсад. Исламын шашин. Энэ хэсэгт болохоор явах гэхээр нөгөө буддийн шинтэй улсууд тийм ээ. Тэгээ Монгол бол социаль үед ингэж хэлэгдэг байлаа шүү дээ. Нөгөө Азийн цээжинд их одоо гэж тийм ээ. Тэгвэл яг Монгол улсын газар зүйн байдлыг ингээ хараад үзэх юм бол ер нь буддийн шашны бас нэг цээжинд байгаа үстэй юм чинь төвд нь тийм ээ. Тэгэхээр социализмын буддийн шашнаар дамжуулаад манайхан дипломат бодлого явуулж ирсэн юм бол соёлын бодлого явуулж ирсэн бол одоо яга бид нар бас явуулж болохгүй юм бэ гэсэн асуулт байна шүү дээ. Тийм үү? За тэрний дараагийнх нь. За тэгээд Монгол улсын газрын зургийг ингээ харах юм бол нэг ийм байдалтай харагдана.
ихэнхдээ бид нар бол Монгол улс бол хоёр улсын дунд оршин байдаг улс гэж ярьдаг шүү дээ. Хоёр том гүрний дунд байдаг улсаа гэж ярьдаг. Гэтэл ингээд газрын зураг томруулаад харах юм бол бид нар бас ингэж хийж болохоор байгаа байхгүй юу? Монгол улс бол монголчуудтайгаа хилдэмаа гэж. Тийм үү? Урдуураач, хоогуураач тий. Хоёр талаараа бол бид монголчуудтайгаа хилдэг гэж хэлж болох юм байна. За дараагийнх нь. За тэгэхээр энэ дээр нэг ийм зураг харуулж байгаа нь юу гэхээр энэ буддийн шашнаар дамжуулаад Монгол улс бас өөрийн соёлын бодлогоо бас явуулж болно гэсэн над тийм болох юм а гэсэн тийм бодол байдаг л та. Тийм учраас би энэ цэнхрээр тэмдэглэж байгаа юу гэхээр энэ Монгол улс соёлын бодлогоо одоо энэ хөрш зэрэгэлдээ орсуудаа явуулна. Энэ бол юу гэхээр хөрш зэрэгэлдээ улсын одоо дотоод асуудалд оролцох гэдэг юм уу? Тэр асуудлаар биш ерөөсөө Монгол үндэстэнтэй хамтаараа бас нэг Монгол соёлоо аваад монголоороо байх нь бол одоо Монгол улс бол Монгол улсын гал голомт шүү дээ. Монгол улс бол гал голомт, Монгол үндэстний гал голомт. Энэ гал голомт нь одоо улам одоо галаа сайхан өрдөөд бусад одоо соёлын хүмүүсийг одоо сайхан дулаахан байлгах тийм үүрэг бас Монгол улсад байгаа гэж би одоо ойлгодог. Тэгэхээр энэ буддийн шашнаар дамжуулаад бид нар одоо өөрийнхөө гал голомтой бадрааж улам одоо бусад улстай бусад монголчуудтай харьцахад энэ нэг канал юм а. Ягаад вэ гэхээр энэ хойно байгаа бурятууд за Туваа бол яг Монгол соёлын нэг хэсэг Монгол үндэстэн биш ч гэсэн тийм ээ. Урд байгаа өр Монгол бол ихэнх нь одоо бүгдээрээ энэ юу шүтэж штэ. Гэлүгийн одоо урсгал буюу тий буддийн шашныг шүтэж штэ. Нөгөө талаасаа олон хүний үндэстний цөөнх гэдэг бол шашнаараа бас өөрийгөө авч явдаг одоо нэг тийм дархлаа байна штэ. Жишээ нь бурятууд тийм ээ. Халимгууд дээрээс нь одоо өр монголчууд гэх юм уу те. Тэгээ шарьяар юу үзүүлж байгаа юм бэхээр энэ бол ердөөсөө нөгөө очир төлөвний ёс дэлгэрсэн одоо ийм нэг орион байна. Одоо зон гэх юм уу те бүс. Энэ бүс нутагт одоо бид нар бас өөрийнхөө ямар нэгэн байдлаар одоо бас оролцох одоо юу гэдэг тийм боломж нөхцөл байна гэж надад бол харагдаад байгаа юм л да. Энэ бол Хямлаа шүү дээ. Хямлаа энэ хэсэг бол тэр чигтээ буддистууд шүү дээ. Хямлаа тэгээ Бутан байна, тэгээ Төвд байна. Тэгээ ийшээ үзүүлж байгаа энэ Шинжээ угуурт чинь нөгөө нэг автономит мужи гэж байдаг шүү дээ. Prefecture гэдэг те. Энэ Баян тал гэдэг баха бор тал илүү. Тэ Шинжээнд байгаа шүү дээ. Тэгэхээр ийм нэг нөхцөл бас харагдаад байгаа юм. За тэрний дараагийнх нь за дээрээс нь бол сүүлийн үед бол энэ нөгөө хоёр том Азийн хоёр том улс буюу Хятад энтэг бол нөгөө буддийн шашны дипломат бодлогыг буюу зөөлөн хүчний соёлын тэр дипломат бодлогыг их явуулах болсон. Энэ ч гэсэн Монголд тусч байгаа. Энийг бол хэлэлтгүй бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр зарим хүмүүс хэлдэг л да Монгол улс жижигхэн улс учраас ийм том цар хүрээтэй бодлого явуулж чадахгүй гэж. Тэгэхээр мэдэхгүй одоо юу гэдэг бид нар жижигхэн том гэдэг бол яг зүгээр нийгмийн шинжилгээ ухаан дээр бас ингэж үздэг л дээ. Хүч гэдэг бол тэр хүн хэдий хэмжээний хүчтэй гэдгээс хамаарахгүй тэр хүчний тусгал нь цаана тусж байгаа зүйлдээ хэдий хэмжээгээр тусаж очиж байна. Тэргээрээ хүчийг хэмжинэ гэж. Тэгээ дээрэс нь хүч гэдэг бол бүх нийгэмд ингээд тархсан байд юм а. Нэг юмд ингээд төвлөрсөн байдаг юм а гэж. Тэгж хэлдэг. Тэгэхээр Монгол улс жижигхэн улс гэж хэлэгдэд дээрээс нь жижиг улс бол том гүрний адил бодлого явуулж чадахгүй гэж байгаа бол бас нөгөө талаараа би үгүй болов гэж бодож байна. За тэрний дараагийнх нь. За тэгээд энэ буддийн шашны дипломат бодлогыг зөвхөн тэр Хятад энтэг явуулахаас гадна Америк явуулж байна, Орос явуулж байна, Япон явуулж байна те. Ийм том гүрнүүд явуулж байна л та. Тэгээд биднийг бас их сонирхож байна. 10 дугаар богж эвзэн дан потогт ер нь Монголын буддийн шашны яах гэж байгаа юм. Ер нь шашны байдал нь юу болох гэж байгаа ингээд их анхаарч байна. За тэрний дараагийнх нь. За явуулцсан. За тэгээд ерөнхийдөө харахад бол түрүүнд би нэг шараар зурсан. Ер нь бол энэ орион энэ бүс нутагт бол ер нь дөрвөн том лам байна л да. Одоо Дарамслаад бол мэдээж Дэрхингийн далаалан байна. Мөн одоо Бакуларын бөчи гэдэг лам байна тийм ээ. Тэгээд дээрээс нь одоо энэ Хятад бол Банчин богд байна тийм ээ. Тэгвэл Монгол одоо бас өөрийн нэг бас нэг тийм өдөртөгчтэй одоо юу гэдэг хүн болгон одоо ингээл уралдуулах гал морио уралдуулах гал морио сооцсон байхад манайх нэг моргоо те
уралдаанд оролцохгүй байж болохгүй шүү дээ. Бид нар чинь бас нэг одоо юу гэдэг цэрэг дайнаар явах юм бол бид нар бас нэг жанжинтай авах хэрэгтэй, удирдагчтай авах хэрэгтэй. Тэрнийхээ одоо туганд ор одоо далбаанд ор одоо тулаанд ордог байх хэрэгтэй тий. Тэгэхгүй манад одоо тамирчин байхгүй гэдэг одоо ингээд суугаад л тамирч тийм бас. За тэрний дараагийнх нь. За ерөнхийдөө нөлөөллийн хувьд бол одоо иймэрхүү байж болох юм болов уу гэж би хараад та. Ягаад энэ төвдөг оруулсан байна гэхээр жонон урсгал чинь төвдөд байж тийг хаттیں۔ Тийм учраас энэ 9 дугаар богд живсэн дан бутагт бол бас энэ хятад байгаа жонон урсгалын одоо хүмүүсийн бас шашны эзэн гэж бас үзэж болохоор юм байна. За тэгтээ тэгээд энэ шар улаан гэдэг бол бас л банчин богдын нөлөө ямар байж болох вэ? 15 дугаар одоо Далай ламын дараагийн дүрийн тухай яриад эхэлсэн байж та одоо яах вэ ийх вэ гэл. Тэгэд иймэрхүү зүйлүүд байна. Тэгэхээр энэ бол зүгээр нэг тийм зарим хүмүүс ойлгохтой шашин гэдэг бол нэг сүм эд очиод гүрэм дор уншуулад ном уншуулад ингээ явах нь л шашин гэдэг юм уу? Эсвэл одоо сүм эд очиод залбирах нь одоо шашин гэхээсээ илүүтэй бас ийм улс төрийн том агуулга бол энэ шашин дээр явж байна. Тийм учраас Монгол улс бас энд анхаарлаа хандуулах нь бас зүйтэй гэж бол би өөрөө үзэж байна. За тэрний дараагийнх нь за 4-ний 4 том лам байна тийм ээ. Одоо бид нар бол 10 дугаар дүрэл одоо ярьж штэ тий 10 дугаар дүрэл ярьж штэ монголчуудын хувьд бол. За тэрний дараагийнх нь за ер нь сүүлийн үед бол Аз ТV-ийн нөгөө нэг энтэг хятад бол маш их хүчтэй дэлхийн том тоглогч болж ирж штэ. Эдийн засгийн хувьд улс төрийн хувьд том тоглогч болж байна. Тэгээд тэрний одоо байдал нөхцөл байдлууд бас харагдаж байна. Монгол улсыг сонирхож байна. Тийм ч учраас Монгол сүүлийн үед одоо хоёр том олон улсын хурал боллоо шүү дээ. Нэг нь болохоор Азийн буддистийн таны баг хурал. За тэрний дараагийнх нь болохоор за энэ дээр бол манай ерөнхийлөгч Баттулгын ерөнхийлөгч оролцсон үгэндээ бол одоо ингэж хэлсэн шүү дээ. Монгол улс бол одоо инхийг эрхлүүлж улсороо гэж. Монголын ард түмний улам жишин бол буддийн шишин. Тэгээ хүннүү гүрний үеэс эхлээд одоо 3 удаа дэлгэрсэн гэдэг. Энэ бол төрийн тэргүүний Монгол улсын ерөнхийлөгчийн хэлсэн үг шүү дээ. Тэрнээс одоо юу гэдэг зүгээр одоо сошиалар маргалддаг ч юм уу зүгээр нэг их мэдлгүй байр суурьгүй гэх юм одоо харьцуулахад ч тэгнээс биш одоо төрийн тэргүүн хүний тэгээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хэлсэн үг шүү. Тэгэхээр энэ бол их бас чухал үг болоо гэж би харж байна. За тэрний дараагийнх нь за тэгээ сая бол энэ хинду буддистийн санаачлал самвад гэдэг хурал боллоо. Энэ хурлыг хэн анх санаачилсан бэ гэхээр энтгийн ерөнхий сайд Нарендра Моди, Японы одоо ерөнхий сайд Шинзо Абе хоёрын зохион байгуулсан. Тэгээ энэний цаанд агуулга юу гэхээр энэ Япон энтэг бол хоёулаа арчилсан улс шүү дээ, тийм ээ. Монгол бас юу арчилсан улс шүү дээ. Тэгэхээр яах вэ гэхээр энд Япон, энд одоо энтэг тэгээ энд Монгол ийм нэг коридор гэх юм уу зам гэх юм уу те ийм зүйл бол байна. Энэ нөгөө арчил гэдэг бол үнэт зүйл. Энийг 3 улс гуруулаа хүлээн зөвшөөрж байна. Буддизм гэдэг бол энэ 3 улсын үед гурууланд нь бас үнэт зүйл байна, тийм ээ. Дээрээс нь хиндугийн шашин буюу энтгийн хувьд тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо Монгол бас зохион байгуулж байна гэдэг чинь нөгөө талаараа юу гэж нэхээр Монгол бол энэ Аз ТV-ийн энэ шашны буддийн байна уу, христ байна уу, исламын байна уу те. Одоо ислам гэд бол бас л Монголд маш их гадны улсууд сонирхолтой нөлөөлөлтөй юм явж байгаа шүү дээ. Тэр бол одоо нэг нууц биш тийм ээ. Одоо манад бол юу гэдэг гадны улсын тусламжтайгаар олон исламын сүмүүдүүд баригдаж байгаа. Энэ бол нууц биш тийм ээ. Тэгэхээр энэ болгоныг бол Монгол хүмүүс бид нар бас харж явах хэрэгтэй. Ер нь бол саяны их хурлын одоо тэр маргалдаан хилцээний харахад ер нь монголчууд энэ шашнаараа болж одоо хоорондоо бас одоо хуваагдах, дайтах, бие бинийгээ муушах ийм зүйл гарч магадгүй юм шиг байна. Саяхан гэтэл одоо тэр Ховд аймгийн зэрэг сумд нэг сургыг бүр одоо ингээд эвдлэн сүтгэцсэн байна шүү дээ. Энд чи одоо юу гэсэн үг вэ тийм ээ? Тэгэхээр үнэхээр энд одоо монголчууд шашнаар хуваагдаж болохгүй. Шашнаар хуваагдуулахгүй тулд яг үгээр төр угаасаа энэ дээр оролцоотой байх хэрэгтэй юм л да. Энэ хүмүүсийн чинь яаж энэ хүмүүсийг шашнаар хуваалцуулахгүй эр нэгдэлтэй байх вэ гэж. За тэгэхээр Монгол улс бол олон улсын дараагийн нь болж сонирхолд бол байна. Энэ самаа турал дээр бол манай төрийн одоо өндөр албан тушаалтнууд бол жишноор оролцсон л доо. За энэ дээр болохоор нөгөө энтгийн
ерөнхий Нарендра Моди Япон улсын ерөнхий Шинзо Абегийн видео мэдлэгээ явсан. Дэрхингийн Далай ламын одоо мэдлэгээ явсан. Ийм том хурал болсон. За тэрний дараа гэх нь явуулчих. За тэгээд ер нь бол миний бодлоор дахиад 3 дахь хэсгийг одоо агуулгыг одоо яриаг ингээд дүгнээд хэлэхэд бол миний бодлоор бол Монгол улсын шашин шүтж байгаа хүмүүсийн ихэнх нь буддийн шашинтай байгаа учраас тийм ээ энэ буддийн шашныг угаасаа дээрээс нь төрийн 3 баримт бичиг байна. Нэг үндсэн хууль байна. Төрийн шашнаа хүндэтгэж шашин төрөөд эдэлнэ гэж. Энэ шашнаа гэдэг бол юу гэхээр буддийн шашныг хэлж байгаа маа гэсэн үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт байдаг. Тийм баха. Манай хуульч тэнд сууж штэ. Тийм үү? Одоо хуульчаас л нөгөө хуульчийнхаа дэргэд юм ярина гэдэг шиг. Хуульч сууж байгаа учраас би одоо тэгж хэлж байна л та. Үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт байна гэж хэлдэг штэ. Шашнаа гэдэг нь бол буддийн шашнаа гэсэн үг. Тэрнээс биш саяхан Америк нэгдсэн улсын элчин сайдын яам дээр англи хэлээр нэг орчуулга тавигдсан байлээ. Тэрэн дээр болохоор төр нь бүх шашныг хүндэтгэн шашнууд нь төрөө дээдлэн гэж орчуулсан байлээ. Миний бодлоор энэ буруу орчуулга юм гэсэн. Тэгээ хүмүүс маргалдчихлээ. Тэгээ үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт байдаг гэсэн. Тэргээр одоо би тэнд манай хуульч толгойд өгчин. Тэгэхээр би бол зөв л ярьж байгаа юм байна. Тэгж байна. Нэг хоёр төр сүмэдийн харилцааны хуулийн дээр байна. Буддийн шашин бол явах өгөхөр Монгол улсын одоо ард түмний эв нэгдэл тэгээ уламжлаа хүндэтгэн одоо буддийн шашныг зонхлох шашнаа гэж одоо хүндэтгэн үзнэ. Тэ байр суурийг одоо хүндэтгэн үзнэ гэж байгаа штэ. Нөгөө талаасаа одоо юу гэдэг зонхлох шашин гэсэн үсээс бид нар бас ингээ зонхлоно гэсэн. Нөгөө талаараа би бол боддог. Өөрийнхөө буддист хүмүүст чилдэг. Сүмэдийн хүмүүстэй чилдэг. Юу гэж хэлдэг вэ гэхээр энэ бол төр бол буддийн шашинтнуудад үүрэг өгч юм аа. Ямар үүрэг вэ гэхээр та нар Монгол үндэстний эв нэгдлийг хангах үүрэгтэй шүү гэж. Та нар Монгол улсын одоо энэ соёл, шашин, өв уламжлалыг бас хадгалах бас нэг үүрэгтэй шүү гэж. Тэгээ үүргээ биелүүлэх хэрэгтэй гэж одоо хуулийн дээр заасан. Тэрнээс биш одоо зонхлох гингүүт одоо бид нар давуу эрхтэй байна гэж бойл. Үүрэг эрхийг чинь дагаж одоо бас үүрэг гэж нэг юм байна шүү дээ. Тийм учраас буддистууд бол Монгол улсын төлөө, Монгол улсын ард түмний эв нэгдэл, тийм ээ, Монгол улсын сайн сайхны төлөө зүтгэх, тэрний төлөө ажиллах ийм үүрэгтэй. Тэр үүрэг гэсэн би өнөөдөр Живцэн дан Будагт үеийнхэн одоо бас тэр үүргийнхээ дагуу биелүүлж байгаа юм болов уу гэж бодож байгаа шүү дээ. Яагаад вэ гэхээр эн чинь Монгол улсын түүхэнд маш ач холбогдолтой энэ 8 дугаар бог Живцэн дан Будагт Монгол улсын эзэн хааныхаа талаар ингээд олон сайхан эрдэмтдийг авчираад ингээд цуглуулад, тийм ээ, лекц хэлнэ гэдэг чинь бас маш их тийм бас нэг үүргээ гүйцэж байгаа маа гэж би тэгж ойлгож байна л да. За тэг ингээд миний яриа бол ингээд өндөрлөлөө. Тэгээд өнөөдөр тусгай тогтнолын сайхан өдөр байна. Тэгээд ингээд далбаатайгаа л ингээд далбаагаараа суучих та, тийм ээ. За миний асуулт юу гэхээр саяхан статистик мэдээллүүдийг харж байхад Монгол улсад байгаа институцийн буддийн одоо институцууд одоо сүм хийж одоо христийн сүмүүдтэй харьцуулах юм бол маш цөөн. Дээрээс нь болохоор ажиллаж байгаа лам хувиргууд за тэнд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бас хайцангуй бага хандаж байсан. Тэгээд би залуу хүний хувьд ингээ харахад миний хувьд би одоо буддийн шашин их хэрэгтэй болж байгаа. Энэ мэн өөрөө буддийн шашин надад нөлөөлж байгаа ш. Би буддийн шашин өөрөө ажлын шугамаар оролцож байгаа толгойгоор нөлөөлөх хүсэж байгаа. Одоо нөгөө аялал жуулчлалын үед ажилладаг. Нөгөө маш олон сүм хийдээр ордог. Тэгвэл одоо би маш их ингээ буддийн шашныг сонирхдаг, судалдаг, илэгтэй болоод байгаа юм л та. Өөрөө ажлын шугамаар буддийн шашны зүгээс ингээд залуучуудад нөлөөлж байгаа нөлөөлөл нь хайцангуй бага ч юм уу гэж надад харагдав. Тэгэхээр яг нөгөө христчний зүгээс болохоор монголчуудад ялангуяа залуу үед нөлөөлж байгаа нөлөөлөлүүд нь их байгаа. Энэ нөлөөлөл өөрөө юм зүг шугамаар явж байгаа юу? Манай буддизмын ингээд сүм хийх институц нь хангалттай хэмжээнд байгаа юу? Ажиллаж байгаа юу? Тайлбар дээр юу гэж байна? Тий, миний бодлоор эхлээд нэг тоо яригадаад байна. Сүүлийн үед их тоо яригддаг болсон байна, тий. Тоо. Хоёрт болохоор нөгөө нийгэм рүү хандж байгаа одоо тухайн буддийн христийн шашны одоо тэр үйл ажиллагаа, тий. Тэгээ хоёр асуулт
хэллээ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нэгдүгürt бол тоон дээр бол бас нэг жоох юу. Тоон дээр нэг хоёр зүйл хэлж болох юм шиг. Нэгд болохоор энэ манай статистикийн тоонууд бол хоорондоо зөрүүтэй гараад байдаг ч надад санагдав. Яг үгээр иргэдийн төлөөчтэй урлаас нэг бүртгэл явуулдаг. Статистикийн газраас нэг явуулдаг. 200 дотоод иргэн амнаас нэг явуулдаг. Тэгэхээр энэ тоонууд нь бас зөрөөд идэм шиг байлаа. Тэгэхээр яг энэ дээр бас манай ажиллаж байсан дахиад л манай судлаач байна л да. Тоонууд нь зөрөөд ах шиг байна, тийм үү? Тэ, толгойд чинь зөрж ин яг судалгаагаар энэ тоон дээр судалгаа хийсэн манай судлаач байна л да. Тэгэхээр энэ нэг тоон зөрөөтэй. За хоёр шашныхаа үед бас нэг хоёр өөр асуулт байгаа. Энэ дээр нэг хоёр маргаан гараад байгаа энэ тоон дээр хамаарат. Нэг нь болохоор буддистууд, христүүд хоёрын одоо маргаан гараад байна. Буддистууд юу гэж юм гэхээр бид нар зонхлох гэсэн мөртлөө эн чин христийн байгууллагын тоо чинь хэд дахин даваад гарцсан байна шүү дээ. Тэр нөгөө хуулийнхаа заалттай харьцлаад байгаа юм шүү. Тэ? Заалтан дээр байна шүү дээ. Дээрээс нь одоо юу гэдэг үнэхээр зонхлох шашин юм бол хідэн сүсгтэн байхад тэдний сүсгтэнд нь одоо тоонд нь таарсан сүм хийд байгуулах. Ислам байна уу, Христ байна уу, Будда байна уу, тэ? Буддист байна уу, тэ? Гэж. Дээрээс нь христийн шашинтай хүмүүс болохоор ингээд одоо сая тэр их хурлын гишүүн бол ярьж штэ. Манай буддистууд бол биш ээ. Манай христүүд бол одоо ихэнх олон байгаа гэж. Тэгэхээр нөгөө нэг шашныхаа онцлогоос нэг болж байна. Нэгд. Юу гэхээр нөгөө буддийн нөгөө уламжлалт, буддийн шашин гэдэг чинь одоо живзэн дом путгт бол одоо уламжлалт гэхээсээ илүү арай орчин үеийн гэх юм уу? Одоогийн хот суурин нийгэмд зохилтсон байдлаар үйл ажиллагаа хийж байгаа байхгүй. Тэгэхээр живзэн дом төвд хідэн хүн байдیں, хідэн хүн ажилтیں, тэдний одоо нэг цөөхөн лам хүн байгаа. Тийм ээ? Бусд нь одоо энгийн хүмүүс байх ч шít те. Нөгөө уламжлалт буддизм чинь сүм хэд байгуулна гэхээр лам нар ихтэй. Адаглаад 4 лам байх хэрэгтэй. Адаглаад 4 лам байж ш нэг хийд гэдэг юм байгуулж. Тийм ээ? Тэгжээс бүр нэг 10 20 ламтай болж ш нэг хийд гэж байгуулъя. Ингээ явд. Гэтэл христийн шашин дээр болохоор тийм байхгүй шүү дээ. 4 одоо юу гэдэг номлогч одоо пастор байж энэ сүм хийд болно гэсэн христийн сүм болно гэсэн юм байхгүй шүү. Нэг л байх болоо үсттэй. Харин нөгөө одоо хончин гэж ярьдаг одоо өөрөөр юу гэж ярьдаг нөгөө юу гэж ярьдаг вэ нөгөө дагалт одоо христийн шинтэй хүмүүс те христийн шинтэй хүмүүс. Христийн шашинтай нөгөө итгэл үнэмшилтэй хүмүүс нь олон байхад асуудалгүй. Нэг л одоо номлогч байна. Тэгээ олон юутай байх хэрэгтэй. Буддийг ч юм болохоор олон ламтай байх шаардлага тавьдаг. Дээрээсээ нөгөө нэг буддийн манай дэлгэрсэн нөгөө 17 дугаар зуунд манай дэлгэрсэн гэлүгвийн урсгалчин болохоор яадаг вөхөр лам нар номоо үзэхдээ олон лам нар байж номоо хилцчихэд ном сайжирна гэж үздэг. Тэгэхээр нөгөө шашны нөгөө юунууд нэг өөр байна л та. Тэгэхээр манад бол яг вөхөр би ингээ хөдөө орон нутгаарч явж байна. Ингээ харахад бол зүгээр нэг хашаанд айлын байрыг тэгэл нөгөө нэг христийн сүм болгочдөг. Тэгэхэд одоо юу гэдэг айлын байрыг одоо сүм хэд болгоцсон тийм сүм бас байна уугүй юу? Тийм ээ. Тэгэхээр одоо нэг талаараа нөгөө сүм хэдий тоон бол их байгуулгын тоон их гарч байна л да. Дээрээс нь олон улсын нөгөө тусламжийн байгууллагууд байна те төрийн бас байгууллагууд байна. Шашны төрийн бас байгууллагууд маш олон байна те. Энгээр дамжаад одоо шашны үйл ажиллагаа явж байна. Дээрээс нь нөгөө хоёр дахь асуулт байна шүү дээ. Нөгөө нийгэм нөлөөлөл нь ямар байна гэж. Тэгэхээр энэ манай буддийн шашнаас өөр бусад шашныхан ислам, христ тэгээ өөр одоо ямар шашнууд байна те. Энэ шашнууд болохоор нөгөө хөгжлийн загвар гэдэг шиг загварын бэлэн байгаа байхгүй юу? Нөгөө социализмын үед чинь монголчууд за социализм ингэж байгуулт ингээд орсууд орж ирээд мэрэгчлэтнүүд орж ирээд ингээд социализмыг байгуулж гисэн байхгүй Монголд. Монголчууд өөрсдөө загвараа гаргасан юм. Мэдээж хэрэг монголчилсан л доо. Гэтэ монголчууд загвараа гаргаагүй тэндээс цаанаас нь загварын нэгс. Яг түүнтэй адилхан ислам, христ, бусад шашныхан бүгд загвартай байхгүй юу? Модель тэ пакэж модель шууд өгдөг. За нөгөө нэг IK дэлгүүрээс юм худалдаж авсан заавартай ирдэг үстэй. Бүх юм нь бэлэн байдаг үстэй тэ. Зөвхөн чи яах вэ ухсрал өстэй. Орон нутгийн хүмүүс. Тэгээд тийм бэлэн юм ирж байгаа байхгүй юу? Шууд бэлэн юм ирж байна.
Бэлэн одоо нөгөө судар ном нэрж байна. Бэлэн менежментээ яаж явуулах уу гэдэг нь бэлэн загварууд нэрж байна. Энд байгаа сүсгтэн хүмүүс бол яг хөөр тэрийн зөвхөн л угсрах үүрэгтэй. Угсраад. Тэгээ мэдээж хэрэг бас монголчилж байгаа юм байгаа л та. Байгаа л бах. Буддизмд болохоор тийм бэлэн загвар байхгүй байгаа байхгүй. Миний харж байгаагаар. Бэлэн загвар. Бэлэн загвар авах ч бас шаардлага байхгүй. Яагаад вэ гэхээр энэ тусгаар тогтносон Монгол улсын бол гадны ямар нэгэн хүний явуулсан бараагаар өөрсдөө гэр орныхоо одоо тавилгыг хийх хэрэггүй. Бид нар өөрсдөө манай гэрт ямар тавилга хийвэл зохихгүй гэдэгт нь тохируулаад бид нар өөрсдөө дизайнаа гаргаад өөрсдөө тэрийг угсрах, өөрсдөө тэрийг хийх хүнээ гаргаад өөрсдөө хийх ёстой. Тэгэхээр нөгөө хөгжлийн загвараа буддистууд өөрсдөө гаргаж ирэх ёстой л дээ. Тэгээ энэ хөгжлийн загварт нэг үндсэн одоо гол хүн бол одоо юу гэхээр бас бидний сая ярьсан 10 дугаар богж явсан даа бүтгэд. Энэ хүн хэрэгтэй. Тэгтээ энэ хүн байхаас гадна нөгөө дөрөвний миний ярьсан тэр алтан саваа бас буддистууд бэлдэх хэрэгтэй. Тэгжээж эн чинь нэг цогц юм бол тий. За тэгээд христийн шашин гэдэг дарахад та нар Google дээр үзээд байгаа. Google дээр үзэхэд Google Book руу ороод үзэхэд 100, 200, 300 ном гарна. Одоо яаж сүм хийдийнхээ тоог олон болгох вэ? How to plant church гэж. Сүм хийдэ яаж одоо ургуулах вэ, тэ? Сүм хийдийн менежмент гэж юу вэ? Даган бишрэгчтэй яаж олон болгох вэ? Гэт бүх тийм аргачлалч нь байна штэ. Гэтэл одоо буддизм дээр тийм байна уу? Яаж буддийн сүм хийдийнхээ тоог олон болгох вэ? Яаж одоо яг бишин шүрчгтийнхээ тоог нэмэх вэ? Ямар менежмент явуулах вэ? Ямар стратеги явуулах вэ? Гэсэн юм байхгүй штэ. Нөгөө талаас одоо юу гэдэг энэ нөгөө барууны менежментийн ухаантай энэ христийн шашин, исламын шашны чинь ингээд бүр ингээд сайхан гаргаад өгсөн байна шүү дээ. Тийм учраас ер нь бол ярьдаг шүү дээ. Баруунд байгаа төвдийн дарма центрууд буюу төвдийн одоо төвүүдийн амжилттай ажиллаж байгаа нь хэн байдаг вэ гэхээр нөгөө бидний хэлдгээр шар толгойтнууд буюу нөгөө барууны хүмүүсээ менежмент хийж байгаа төвүүд нь илүү амжилттай яваад байдаг. Төвдүүдийн яаж байгаа нь ингээд бас тэрнтэй харьцуулахад сайн явдаггүй байх жишээ. Тэр энэ менежментийн ухаан гэж нэг юм байна шүү дээ. Манай Жавцан Дамтгийн залуучууд байгаа шүү дээ. Менежментийн залуучууд байгаа. Тэгэхээр танах бас төвүүд дотроо ингээд сайн яваад байгаа гэдэг чинь бас тэр нөгөө менежментийн залуучуудын төвд байгаа учраас энэ төвийн үйл ажиллагаа бас сайн яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр менежментийн асуудал. Тэгээ өөрсдийн загвараа бий болгох асуудал. Тэгээ өөрөөр бол тийм л хариулт байна да. Англи хэлний дамжаан суухаар цаана христийн болсон гэдэг. Ер нь бол тэрэлдээ ер нь тэгтээ альва за яг буддийн шашны сургаалын нэг зөрөөтэй тал нь юм болов уу гэж боддtiin бас христийн шашнаас өөр зөрөөтэй. Жишээлбэл Пайли хэлэн дээр байдаг штэ. Ихика пасик гэж хурж ирээд үзгсэн тийм зарчимтай буддийн шашин. За би одоо ингээд цай хийчлээ. За бурхан Будда одоо яа тийм те одоо ингээд хоолны газартай гэж үтэй те. Тэгээ хоолоо ийцсэн. Тэгээ хоолоо игээд хүмүүс хоолнд нь орж ирнэ. Орж ирэнгүүт яг хөөр ингээд хоолыг идээд тэгээд таалагдах юм бол дараа дахиж орж хоолыг идэн штэ. Христийн шашин дээр бол би бас гэхдээ яг теологч хүн биш болохоор бас буруу ч ярьж магадгүй. Зүгээр миний л ойлголт штэ. Миний ойлголтоор христийн шашин дээр бол ир тэгээд намайг даг гэдэг зарчим явд юм уу гэж би ойлгодог. Одоо би буруу ярьж магадгүй. Одоо энд яг теологч хүн байхгүй болохоор одоо асуух алгаа л та. Теологч юм байлаа асуумаар л зөв ярьж гинэ буруу ярьж гинэ гэж. Тэгээ come and follow гэдэг зарчим юун дээр явж гин? Христийн шашин дээр явж гин. Чи намайг дагахгүй бол харин бас нэг асуудал байгаа шүү гэдэг бас нэг тийм юм байна уу юу? Бас тэрийг би сайн мэдэхгүй байна. Чи намайг дагахгүй бол одоо энэ үүдээр орж ирсэн бол чи одоо тэгин шүү. Нөгөө хүн нь болохоор чи энэ үүдээр орж иж ядлаа манай хаалгач хүлээтэй хичнээн жоор хичнээн гар хамаагүй гэсэн нэг тийм бас нэг зарчмын ялгаанууд байна. Тэгээ буддизм дээр ч болохоор бурхан буддач нь бол өөрөө замыг заагч штэ. Энэ жолооны багш биш байхгүй. Энэ бурхан будда юу гэдэг вэ гэхээр би чамд яаж машин барихыг зааж өгье. Тэгээд Төв аймгийн 30 усм руу явах замаар би явсан. Тэ? Тэгээд тэр замаар явхад одоо ийм хөтөл даваа ийм байдیں۔ Би тэнд нэг дугуй агараад энд нэг бензингөө болоод тэгээд би нэг 30 ус өмнө хүрчээж билээ гэж одоо нэг ярих нь байна штэ.
тэрэн шиг бурхан Будда бол тэгж байгаа байхгүй. За чи одоо би чамаа ингээд машин зааж өг яаж жолоодох чинь. Тэгээд чи одоо ингээд 30 өсөм рүү яв. Тийм тохиолдолд тэр үед нь тэгэрэй гэд. Өөр шашин дээр болохоор боёл дий ойлгоод тий. Бас буруу ярьж яж магадгүй. Би чиний жолооч, чи миний машинд суу. Тэгтээ 100% надад итэг бити асуултаа. Гэхдээ энэ ч одоо тэр замаар явах байсан чи одоо та тэр замаар явах гээд байгаа биш үү? Гээл ингээд мөрүүлээс нь жоох юм хэлж билгөө. Бензин дуусах гээд байгаа юм биш үү? Жолооч яадаг гэж бити олон юм яа гэж. Зүгээр л машин суу, би чам 30 өсөмд хүргээд өгчин. Итэг надад. Тэ? Буддизм болохоор тэгээд байхгүй. Чи одоо асуултаа өгöd байгаа байхгүй. Дандаа асуултаа гэж. Энэ жолоочоос дандаа асуултаа гэж. Хөөе бензин дуусах гээд байгаа юм биш үү? Шар гэрлээ шүү дээ. Энэ юуны шар гэрлээ. Хөөе та буруу явах гээд байгаа юм биш үү? Ингэдэм биш үү гэд дандаа асуу гээд байгаа байхгүй тий. Тэр нэг зарчмын нэг ялгаанууд байгаа даа шүү дээ. Шашин хооронд чинь тий. Тэрний ялгаанаас болж бас нэг иймэрхүү зүйлүүд байна л да. Одоо асуухад тэгээд хүнийг татахын тулд чинь менежментэд явуулж лээ л да. Манайхан чинь англи хэл сурах гэж 90 оноос хойш англи хэл дээрээс нь мэдээж хэрэг зарим хүмүүс нь одоо ярьдаг шүү дээ. Надаас илүү одоо ингээд хөдөө орон нутгаас шилжиж суурьсан хүмүүсийн тоо бүртгэл юмнууд нь надаас илүү байд юм байна гэж тэ. Тэгээд тэр хүмүүсийн тоо бүртгэлийг авчт юм байна тэ. Гэх мэтээр одоо иймэрхүү менежментийн асуудал байна да. Одоо тэгээд нэгэн тал одоо уралдаж байгаа бол би ахын юм чинь чи жоохон удаангүү гэж хэлж болохгүй буддистууд. Хоёулаа адилхан хурдаараагүй нь. Хэрвээ хоцроод байвал одоо бас нөгөөдөлөө муула гомдлоод авах шаардлага байхгүй. Өөрөө л тамирын дасгалал сайн хийж л одоо гүүхээс өөр аргагүй шүү дээ. Тэрнээс биш одоо юу гэдэг энэ надаас хурдан гүгээд байна гэдэг игээд ч унгааж янз бүрийн болж болохгүй. Адилхан монгол хүмүүс л бүгдээрээ л гүүгээл явж штэ тий. Тэгэхээр чин шашнараа бид нар хуваагдаж болохгүй л дээ. Монголын эзэнт гүрний үед бол бүх шашныг одоо ингээд хүлээн зөвшөөржсэн тий. Гэхээр энийг ийм бас нэг асуулт гардаг байхгүй юу? Тэр үед Монгол улс эзэнт гүрэн байсан байхгүй юу? Тэр бүгдийн шашныг хүлээн зөвшөөрнө гэдэг чинь эзэнт гүрнээ тогтвортой байлгах нэг бодлого байсан. Одоо Монгол улс маань эзэнт гүрэн мөн үү шүү? Бас тий. Тэгэхээр ямар бодлого явуулж болох вэ? Нөгөө талаасаа дахиад энэ асуултанд бас нэг асуулт гарч ирэх нь болохоор юу гэхээр бүх шашныг ингээд сайхан ингээд бүгдээрээ зэрэгцэн оршид байя гэж. Гэтэл яг шашнаар дамжаад өөр улсын бодлого Монголд орж ирээд байгаа байхгүй юу? Исламын ч вэ нөө, христ ч вэ нөө, буддийн ч вэ нөө тий. Тэгэхээр нөгөө Монгол улс чинь өөрөө бас нэг үүд хаалгатай, хаадаг онгоодог тийм өдөр гарагтай юм бол тий. Эсвэл дандаа ингээл дэлгүүр нонгорхоо байж идэг тийм улс юм уу тий. Тэгэхээр энэ улс чинь бас нэг өөрийн бодлоготой байх хэрэгтэй. Ямар хэмжээнд гэхдээ нэг уулын хөндийхэд чинь янз бүрийн алгалсан цэцэг байвал гоё л да тийм ээ. Гэхдээ ямархуу байдлаар ямар цэцгээ яль хөрсөнд нь яаж байлгах вэ гэдэг нь бас л Монголын хүмүүсийн дээрээс нь Монгол төрийн бодлого байх хэрэгтэй гэж бодож байна л да. Тэр за нэг одоо бид нар шашнаараа хуваагдахгүй зүйл бол би бол бодож байна. Энэ сүүлийн үеч гэсэн яригч нөгөө шашин хоорондын нөгөө хилэлцээ гэж. Юу гэсэн үг вэ гэхээр шашны Монгол хүмүүс одоо нэг нь христ болсон, нэг нь буддист болсон, нэг нь одоо юу гэдэг, нэг нь казак ч юм. Одоо казак хүн бол одоо ислам шинтэй байдаг ч юм уу те. Тэгээ би биенийхээ шашныг мэддэг хэвээр. Тэгэхээр би бол бодож байна бас Жавзан дом төвөөс бас залуучуудыг зохион байгуулаад тийм ажил хийж болно л доо. Одоо нэг өдөр христийн ч юм уу те байгууллага дээр очиод христийн шишин гэдэг чинь яг юу юм бэ гэдэг нөгөө хүмүүсээр нь яриулаад нэг өдөр энэ дандаа христ залуучуудыг авчираад буддийн шишин гэдэг чинь юу юм бэ гэдгийг ярьдаг ч юм уу. Тэрнээс одоо хоорондоо ингээд би минийгээ ойлгох хэрэгтэй л гэсэн тэр зүйл бас хэрэгтэй баха монголчуудад. Нэг л 3 сая юм чи одоо бид нар намаараа хуваагдаж байна, нутгаараа хуваагдаж байна тийм ээ. Халах хоёр дээр хуваагдаж байна. Тэгэхээр дахиад шаштаараа хуваагдах юм бол ер нь бид нар юу болох вэ? Нэг нь төмөр аяганд хоол иддэг, нөгөөх нь шааз аяганд хоол иддэг гэж хоорондоо зодтолтоод ах юм уу те. Чиний шааз аяг чинь чиний төмөр аяг чинь би юм халбаг, модон халбаг гэлдэг, чи тийм халбаг гэлдэг. Тэгэж болохгүй л дээ.
Тэр бол үнэхээр эзэнт гүрний бодлогыг явуулсан юм бол гэж бодож штэ бүгдийг ингэж. Тэгээд тэр чинь яг эзэн хааны үед тэгдэг байсан юм шүү дээ. Тэгээд бүгд л одоо та нарыг би татвараас чөлөөллөө. Сүм хийд лам нар татвар төлөхгүй. Гэхдээ та нар миний төлөө залбир гэдэг үстэй. Монголын одоо эзэнт гүрний төлөө залбир гэдэг тэдний залбирдаг гэж Аллах байна уу, God байна уу, тэ юу байна те, Будда байна уу те. Тэрний шиг л эзэнт гүрний үед тийм байжтай Монголын үед бол. Энийг бас. Сний захиргааг одоо чойжамц хамбал талгаж байгаа. Монголын бурхны. Тийм Монголын бурхан шашны төвийн тэргүүн бол хамлам штэ. Чойжамц хамлам. Бүгд нэг л амнар нь бус хийдүүд нь бүгд торхоо. За өмгөөлөгч юу гэж хариулах вэ? Тийм гараад байгаа. Тэгээд захиргааг тэгээд одоо 10 дугаар талаа 10 дугаар богдыг гарт хүлээн гэхээр тэр чинь жоохон хөвгт юм хэдэн жил хүлээж бас нэг бас толгойтой болох. Тэгэхээр одоо тэр л асуулт байна л да бас нөгөө бүгдээрээ адилхан нөгөө нэг лам хэрэгтэй гэвэл одоо манайд хитэн лам байвал хүчтэй тийм яг одоо ламын та надад нууц гэдэг юм гэж 1391 лам байна гэж 2018 оны таалгаар гарсан. 1391. 1000 лам талбайдаар суугчтай хүрхгүй байсан. 21 аймгийн нийлээд шүү дээ 1391. Тэгэхээр тэр ламаа бэлтгэх ажил нь баг байна. Бас хитрхи их олон байвал бас энэ чанар нь асуудал бол. одоо юм дээр орч ирэл лам болох хаагдаж шээ. Бас боос 90 онд бол баг худалчунд айл болгоноос баг орц болгоноос хүүхд лам болж ирсэн. Манай байрнаас хэд хэдэн орцноос одоо 1-р орц 2-р орц 3-р орцноос лам болсон хүүхдүүдийг аваад ирэх юм бол бүгдээрээ өчнөө 90 онд бол ийм бүрийн ийм болсон шүү дээ лам. Одоо лам болгохтаа бол цөөрцөн. Тэгэхээр нөгөө л буддистууд өөрсдийнхээ менежментийн асуултаа гаргах хэрэгтэй. Заавал лам гэлгүүгээр одоо энгийн сүсгтэн улс тийм ээ. Одоо төв дээрээс нь одоо багш нар гэд тэр менежментийн асуултаа бэлтгэх хэрэгтэй. Дээрээс нь яг хөө зөвхөн таны асуулт бол миний бодлоор бас Монголд ер нь бол нэг гол дасгалжуулагч байгаа л да. Гэтэл тэр дасгалжуулагчийнхаа одоо чи дасгалжуулагч муу юм уу ч гэдэг юм уу эсвэл бие дасгалжуулагчтэй ер нь гэсэн тийм олон дасгалжуулагч нар бас байна. Тэгэхээр спортын одоо юу гэдэг хороо гэдэг юм одоо тэр нэг багт олон тоогооч нар л байна л да. Тэгэл одоо нэг тоогооч л хамгийн гол тоогооч л одоо манай 10 дугаар баг живцэн дамуудагд шүү дээ. Тэгээд одоо тэр асуудал байна. Монголын бурхны шашны дотор өөрөө институцийн үед бол одоо асуулт байна. Тийм ээ. Одоо яагаад ламнаар багцсан? Гэр нь одоо лам болох тийм сонирхолтой хүмүүс юм ховордож штэ. миний орлого нь байгаа л байна. Төвдүүд ч гэсэн одоо тийм байж дээ. Өмнө байгаа, урд байгаа төвдүүд, энтэгт байгаа төвдүүд. Одоо хүүхдээ лам болох уу, коллежд явуул хэл гэж байна. Тэгээд нөгөө түрүү ярьсан шүү дээ. Гэлэг одоо урсгалд болохоор олон хүн хоорондоо хилцэж номон сайжирдаг гэж. Тийм учраас ягаад Монголын 800 хүүхэд тэнд байгаа юм. Тэр чинь төв болох хүүхдүүд нь хордсон байна шүү дээ. Төвдөд байгаа одоо энтэгт байгаа төвдөд. Дээрээс нөгөө төвдөөс ирдэг байсан урсгалыг хаацсан. Одоо тэрийг бол зиндаа дүргэн гэж ярьж байна. Зиндаа дүрх хөнгөө оюутангу болчиход байна гэсэн үг л дээ. Тийм учраас одоо юу гэдэг Монголоос хүн сургаж байна. Тэгээ энэ дээр ч гэсэн бас л нөгөө манайхан өөрсдөө дотроо бодох хэрэгтэй л да. Хэдэн насны хүүхдийг урагшны явж сургах хэрэгтэй юм бэ? Эсвэл энэчнээ жоохон сургаж агаад тэгээ явуулах юм уу? Эсвэл бүр хар багаас нь тэгээ тэнд суулгачих юм уу? Тэгэхээр тэр жоохон хүүхдүүд чинь хар багаасаа ямар орчин дадна тэгээ нэг тиймэрхүү дадалтай бас хүүхдүүд гарч ирнэ штэ бас. Ойлголттой. Тэгэхээр нөгөө ямар хүүхдүүдэд тийшээ явуулах вэ? Яах вэ гэдэг бас л бодгол асуудал байна. Өөрөө бол бүр багаасаа тэр хурам мэтлэн байсан уу те? Би бол халбогд юм а гэдэг. Гэхдээ яг хөө тэр юун дээр одоо 9-р богдын түүхийн намтар түүхийг унших бол энэ хоёр ном байна л да. Нэг нь Бацаахангаа бичсэн нөгөө номтой шар ном. Нөгөөх нь нэг төвдийн лам байна. Бери ригби дөрж. Бери агван
Агуан бирэрийг бид орж яваа. Тэр хүний бичсэн бас нэг 2 юм бот ном байна. Тэр бот ном дээр бичснээр бол одоо ингэж л бичсэн. Хар багтаа одоо ингээд тийм бас Монгол үг мүг мэддэг байсан, ойлгодог байсан гэдэг л нэг тийм зүйлүүд бол байгаа л да. Тэгэхээр одоо тэрийг бол одоо юу гэх юм би өөрөө би ч мадаа судлаач юм болохоор тэр чинь тийм гэж хэлэх үгүй гэж хэлэх бас хэцүү шүү дээ. Ерөнхийдөө нөхцөл ер нь бол гутаг төвлөгөөд гэдэг ойлголт бол 13 дугаар зуунд гарч ирсэн энэ ойлголт шүү дээ. Төвд Монгол Бутанд байдаг ойлголт юм. Гэхдээ энэ хэрэгтэй юу гэж хэрэгтэй тийм ээ. Шашиндаа хэрэгтэй, сүснүүдээр хэрэгтэй ийм л ухтхан л да. Тэгээ 9 дугаар богд бол үнэхээр ер нь бол хэцүү амьдралыг бол бас туулсан. Гэсэн ч одоо юу гэдэг вэ? Үнэхээр юм тэр намтар дурсамж дээр ч бол үнэхээр тэр дөрөв охины ярьж байгаа шиг үнэхээр сайхан сэтгэлтэй, бодин сэтгэлтэй. Үнэхээр номныхоо төлөө явжсэн. Ийм л хүн юм байна да гэсэн тэр ойлголтыг бол тэр номнуудыг уншиж байхад л ойлгосон. 9 дугаар өгдөг бол бас агуу хүн байжээ. Тэгээд ямар ч тайжсэн 8 дугаар богд 10 дугаар богд хоёрыг одоо залгуулж өглөө шүү дээ. 9 дугаар богд маань тий. Тэгэхгүй бол дундаа байхгүй бол одоо бид нар одоо бас яах вэ тийм ээ. Тийм ачтаа тустай лам хүн байна 9 дугаар богд. Тэр комсын зүгээс ер нь том болсныхан дараа тодруулъя гэж байгаа юм болов уу? Ерөөсөө юу ч сонсогдохгүй юм сураг. За 39 гэж чинь 7 сүдтэй del урдны дөрөнд тодорч байсан юм шүү дээ. Дахиад нэг дараа жилийн наадмыг үзчихвэл гэдэг шиг тийм ээ. Дахиад нэг 2 жилийн наадам байна уу? 2 жилийн цагаан сар байна уу тийм ээ. Тэгээ ямар ч байсан одоо нэг 2 жилийн цагаан сарын дараа тодорхойлвол гэж бодож шүү дээ. Нэг хүүхдийг бэлтгээд байгаа юм уу? Ер нь 2-3 хүүхдээс сонгоод. Тэрийг бол одоо би мэдэхгүй шүү дээ. Нууц ч би мэдэхгүй юм одоо юу гэж ярих вэ тийм ээ. Мэдэхгүй юм чи манай хуульчтын сууж байна одоо. Хуульчаад харна шүү дээ. Ярьж болох уу, ярьж болохгүй гэл ингээл хуульчаад харна. Мэдэхгүй гэл мэдэхгүй л гэсэн үг. Сайн мэдгүй байна. Гэхдээ сайхан ингээд манай буддистууд сайхан залбираад одоо түрүүн хэлж байгаа шиг сайхан ном судраа үзээд нөгөө саваа бэлдээд тэр хүнээ тосож авах юмаа бэлдээд байж хад бол нэг 2 цагаан сарын дараа тодорхойд ирэх байлгүй дээ тийм ээ. Тэгж л бодож штэ. За өнөөдөр бидний урилгыг хүлээн авч марлирсэн танд баярлалаа. Бид нар 8 дугаар богд явцсан буддийнхаа 150 жилийн зориулаад 7 дахь сурал лекц өнөөдөр авлаа.